За, үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэнд төргийе. Манай редакцаас бэлтгэн хүргэдэг та хаана байна ярилцлагын шинэ дугаар эхлэх гэж байна. За, бид улс төрийн халуун өрнөл эхэлж байгаа энэ цаг үед нэгэн улс төрч эмэгтэйд ярилцах хүсэлтийг тавьсан байгаа. За, ямар ч гэсэн ярилцана гэсэн ийм одоо амлалтыг өгсөн байгаа байршил дээр нь бид ирсэн байна. За, одоо ингээд дотогшоо оръё. Би бас ирсэн байгаагаа мэдэгдсэн байгаа. За, өөрөө гараад ирлээ. За, сайн байна уу та? Сайхан хавардж байна уу? Сайхан хавардж байна уу? За, ингээд бидний нөгөө хаана байна ярилцлага ингээд танд хүсэлт тавьснараа та ямар ч гэсэн ярилцлага өгөх зөвшөөрөл одоо олгосонд баярлалаа. Тэгээд энд та ажил нь хэр одоо удах бол хүлээж аваад бас план тавьж байгаад ярилцлага бичих боломж байгаа юу? Тэгээ би одоо дуусч байна. Хоёулаа хамтдаа ярилцлага хийчих тэгэх үү. За. За. Ийшээ юу? Ийш орох уу? Аа. За, хоёулаа энд суугаад ярилцчих болох юм байна те эдний. Тэгээ. Юу нь бол тэр фоны наан суучихвал яа тий. Тэгээд тийш сууч те. За. Үзэгч та бүхэнд энэ өдрийн энэ цагийн мэндийг хүргэе. Та хаана байна ярилцлагын энэ удаагийн дугаарт улсын хурлын дэд дарга асан улсын хурлын гишүүн Булгантуяа орж байна. Тэгэхээр ярилцлагын эхлэлд хоёулаа албан ёсоор мэндэлье. Сайн байна уу та? Сайхан хаварж байна уу? Сайхан хавардж байна уу? Тэгэхээр тантай хаврын чуулган эхлэх тулчсан. За, улс төрийн нэлээд халуун үйл явдлын өрнөл эхлэх гэж байгаа энэ цаг үед бас ярилцаж байна. За, одоо та бол ярих цаг нь магадгүй энэ өдөр байх. Тэгэхээр тантай нэг их айхтар тойруулаад нялууралгүй таны хувийн амьдрал, сүүлийн үеийн сонин сайхан, ажлын амьдралын гараа гэхгүйгээр үүсэд байгаа үйл явдалтай холбогдуулаад оновчтой асуугаад явах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгээ. Тэгэхээр сүүлийн үед та хаагуур байсан бэ? Ямар ч тан дээр үүссэн нөхцөл байдлаас хойш намрын чуулганы сүүлийн 2 сарын хугацаанд та бараг харагдаагүй. Ингээд үндсэндээ хаврын чуулгантай золгож байна. Сүүлийн үед ер нь хаагуур юу хийж явбаа? Намайг одоо оргон зайлцсан мэт Монголоос явцсан мэт зарим нь хэвлэлээр бас бичээд байх шиг байна. Би эх орондоо л байгаа. Мэдээж одоо цагаан сар гээл те одоо өвлийн чуулганы завсарлагаанаар бас миний өмнө нь боловсруулсан, хамтран боловсруулсан зарим нэг хуулиуд намрын чуулганаар орох гэж байна. Тэгээд тэднийхээ одоо хэлэлцүүлэгт бэлтгэх мэтчлэн одоо ажлаа нэгдүгüрт хийгээ. За, хоёрдугаарт одоо бас нэгэнт ийм хэрэг үүсгэсэн байгаа цагт одоо хуульчдтайгаа ажиллаад, бичиг цаастайгаа танилцаал ингээл одоо байлаа. Монгол Ардын намын бага хурлын үеэр та хаана байсан бэ? Намын дарга Учрал тайзан дээр гарсан одоо тайзан дээр байх үедээ та болон Амар Баясгалан, Табимбэх, Амундраа гэсэн дөрвөн хүнийг намаасаа хөөж байгаагаа тэр өдөр зарласан байдаг. Үүнийг та хэзээ мэдсэн бэ? Бага хурлын үеэр ер нь хаана байв? Тэрнийг одоо тэр бичлэгээс нь харж л мэдлээ. Би төв нам руу мэдэгдээд би бага хурлд оролцож чадахгүй нэ. Би хөдөө ажилдаа явж байна гээд чөлөө авсан байсан бага хурлаас. Тэгээд бага хурлын дараагаар тэр бичлэгийг харж л мэдлээ. Хөдөө явжсан болохоор сүлжээ ч муу байлаа. Хөдөө хувийн ажлаар. Хөдөө хувийн ажлаар явчихсан. Ер нь бол бага хуралд нэг их оролцоод байх шаардлагагүй гэж та үзсэн үү? Үгүй, би бол тэгж бодоогүй. Энэ чинь бас 105 жилийн энэ одоо түүхэд ойн болж байгаа. Уг нь бол оролцъё гэж бодож байсан. Тэгээд аав маань нэг нутаг руугаа явчхаад ирмээр нэг уулзах одоо тэнд ах дүү хамаатан садан байгаад байна. Хамт явъя гээд бас аавтайгаа хань болоод бас явсан. Тэгэхээр сошиал сүлжээнээс харлаа гэж штэ намаасаа хөөгдсөнийг тэр үед танд ямар мэдрэмж төрж байсан бэ? Мэдээж сайхан биш штэ. Бидний хувьд одоо би ч бас намын Монгол Ардын намын нам ялагдсан үед 3 жил намын нарийн бичгийн дарга хийж илээ. Өдөрт зүйлийн гишүүнээс олон жил ажилласан ийм хүний хувьд бол мэдээж сайхан биш. Гэхдээ намын баярын хурал дээр би сүүлийн 10 гаруй жил л намын баяр зохион байгуулахад, за эсвэл одоо зохион байгуулсан хуралд нь ингээл оролцож илээ. Одоо баярын хурал дээр хэн нэгнийг хөөж ийн гэж зарлаж байхыг ер нь анх удаа л харж байна. Тэгэхээр одоо би буруу асууж магадгүй, хөөгдсөн бол биш байх те, албан ёсоор баталгаажаагүй байгаа байх те. Албан ёсоор баталгаажаагүй. Намын дүрмийн дагуу дээд шүүхдэр бүртгэлтэй Монгол Ардын намын дүрмийн дагуу хяналтын ерөнхий хороо тэр шийдвэрийг гаргах ёстой. Хяналтын ерөнхий хороо ямар тохиолдолд гишүүнээс хасах вэ? Ямар тохиолдолд гишүүнээс түтгэлзүүлэх вэ гэдэг бас чинь хууль шиг зүйл заалттай. Тэр үнийг бол хяналтын ерөнхий хороо л шийддэг баг. Тэгэхээр та хэллээ, 105 жилийн түүхтэй Монгол Ардын нам те. 105 жилийн түүхтэй Монгол Ардын намаас анх удаага улсын хурлын дэд даргаар эмэгтэй улс төрч буюу Булгантуяа одоо таны хувьд түүхэнд үлдэх одоо ийм. Мэдээж CV-д үлдэнэ, тийм ээ. Тэгэхээр энэ одоо албан тушаалыг та яагаад хамгаалж чадсангүй вэ? Улсын хурлын дэд дарга гэдэг албан тушаал бол одоо ч гэсэн байгаа мэдээж. За яг зүгээр би хамгаалж авч үлдэх гэхээсээ илүүтэйгээр улс төрийн өрнөлөл болсон манай нам дотор. Та бүхэн санаж байгаа бол өнгөрсөн намрын улс төр дотор ер нь одоо татагдан оролцоогүй улс төрийн хүчин ч гэж үлдсэнгүй шүү дээ. Сөрөг хүчин, бусад намууд хүртэл татаа оролцлоо. Аль нэг бичигт гарын үсэг зураагүй тавхан гишүүн үлдсэн байсан. Тэгэл одоо ботчих. Тэгэхээр ямар их талцал хуваагдал улс төрийн өрнөл өнгөрсөн намар явсан бэ гэдэг. Тэгээд харамсалтай нь улс төрийн өрнөл дотор л ийм процесс явагдсан. А тэрнээс биш хувь хүн санал судалтайгаа зурлах бол дараагийн асуудал байх гэж бодож байна. За яг тан дээр үүссэн нөхцөл байдал магадгүй одоо яг тэр чуулган удирдаж байх үеийн тэр шөнийн нөхцөл байдлаас үүдээд тан дээр асуудал үүссэн. За одоо танд яллагдагчаар татагдсан ямар одоо зүйл анги байна вэ? Та энэ хугацаанд ер нь одоо байцаалт мэдүүлэг өгсөн үү? Таныг буруутгаж байгаа зүйл анги яг юу вэ? Яллагдагчаар татагдсан тогтоолыг бол бүр нэг сард танилцуулсан. За түүнээс хойш бол дуудсан болгонд нь л мэдүүлэг өгөөд байж байгаа. Тэр одоо хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд ямар нэгэн байдлаар оролцохгүй байгаа хүндрэл учруулаад байгаа гадаад дотоод зугтаачаад байгаа зүйл бол огт байхгүй. Тэгээд байхад одоо хилийн хориг тавьж байгаа нь бас гайхалтай. Би бол одоо ээж хоёрын бас цагаан сарыг хийдэг гал тогоог нь барьдаг хүн энэ цаг үед гадагшаа дотогшоо явна ч гэж угаасаа байхгүй. 10 эрүүгийн хуулийн 19-ийн 2 буюу төрийн эрх барих дээд байгууллагын эрхийг хууль бусаар авах гээд байна гэж утсан. Тэр би одоо асуумаар байгаа юм а төрийн эрх барих дээд байгууллага гэдэг чинь улсын хурал мөн биз дээ. Үндсэн хуулин дээр бүр тэгж заасан байгаа сте. Тэгээ улсын хурлын дэд дарга хүн би, улсын хурлын гишүүн би, улсын хурлынхаа эрхийг хууль бусаар авах гэсэн гэдэг л одоо авсан бүр болчихоод байгаа. Одоо тэгээ тийм зүйлээр эрүүгийн хуулийн зүйл ангаар шалгагдчихаж байгаа. Яг би энэ нэг бас би тань чамд бас дэлгэрүүлээд ярья тий. Төрийн эрхийг хууль бусаар авах гэж оролдсон. Төрийн эрх гэж бүр төрийн эрх барих дээд байгууллагын эрхийг гэж байдаг. Дээд байгууллагын эрхийг хууль бусаар авах гэсэн. А би ойлгохдоо таныг засгийн газрыг хууль бусаар огцруулсан үндэслэлээр үндсэн хууль зөрчсөн асуудлаар танд хэрэг үүсгэж байна гэж би бол ойлгоо яваад байсан. Хүмүүсийн дунд яг ийм буруу зөрүү ойлголт байгаад байгаа. Тэгэхээр одоо бид нар бас үндсэн хуулин дээр Монгол улсад засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэлд байдаг. За Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож эсвэл сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаар уламжлан энэхүү эрхээ эдлэнэ гэж байдаг. За ингээд төрийн эрх барих дээд байгууллага бол улсын хурал, улсын хурал бол хууль тогтоогч байгууллага гэж байдаг. Тэгэхээр үндсэн одоо энэ эрүүгийн хуулийн 19-ийн 2 гээд шалгагдаад байгаа нь одоо их гайхалтай нь гэх юм бол 19-ийн 2-ын 1 нь төрийн эрх барих дээд байгууллагын эрх мэдлийг хууль бусаар авах хадгалах зорилгоор үгсэн одоо тохирч хүчирхийллийн аргаар авахад бэлтгэсэн зохион байгуулсан гэдэг ийм зүйл ангаар эрүүгийн хуулийн зүйл ангаар шалгагдаад байгаа. Тэгэхээр улсын хурлын гишүүн улсын хурлынхаа одоо эрхийг хууль бусаар авна гэж юу байх вэ? За эсвэл би Амар Баясгалангийн эрхийг хууль бусаар авах гээд байсан юм уу? Амар баясгаланг унагаж би улсын хурлын хууль одоо унагах ийм одоо юуг зохион байгуулаад хэргийг зохион байгуулаад ингээд байсан зүйл байхгүй шүү дээ. Уг нь үндсэн хуулийнхаа дагуу улсын хуралд онцгой бүрийн эрх байдаг. 18 онцгой бүрийн эрхийн нэг нь бол 6-ад нь ерөнхий сайд эсвэл хуульд зарснаар улсын хуралд ажлаа шууд тайлагнан одоо хариуцдаг бусад байгууллагын бүрэлдэхүүнийг томилох, өөрчлөх, эсвэл огцруулах эрх бол улсын хурлын. Үндсэн хуулиараа бүрийн эрхийн онцгой бүрийн эрхийн 18 бүрийн эрхийн нэг. Улсын хурал онцгой бүрийн эрхээ эдлэх гэсний төлөө засгийн газар нь улсын хуралдаа хариуцлага тооцчихлоо. Тэр сая ийм л юм боллоо. Яг үнэ хэлэхэд. Тэгэхээр энэ бол парламентад ардчилсан парламентт улсад байдаг л нэг процесс. Үндсэн хуулийнхаа дагуу ардчилсан парламенттай улсад байдаг л процесс. Яг бол ард түмэн бид нарыг сонгосон. Ард түмэн бүх бухимдлаа бид нарт илэрхийлдэг. Одоо би өөрийнхөө Баянзүрх дүүрэгт тойрогдоор очиход цалин тэтгэврийн асуудал, хөрөнгө оруулалт, сургууль цэцэрлэгийн асуудлыг бид нарт бухимдлаа гаргадаг. Бид нар энэ асуудлыг боловсролын талаас нь шийдээсэй гэж боловсролын сайдыг тийм ээ. За ингээ кабинетаа бүрэн та бүрэлдүүлээрэй ерөнхий сайдыг ерөнхий сайд болохоор боловсролын сайдыг энэ асуудал хариуцаарай. Эрчим хүчний сайд нь энэ асуудлыг хариуцаарай гээд ингээд асуудлыг хариуцгаад томилдог. А бид нар хэрвээ болохгүй бол нийгмийн бухимдлыг ард түмний энэ засаглалын эрхийг та нар хэрэгжүүлж чадахгүй байна. Өөрснөө хийнэ гэсэн ажлаа хийхгүй байна гэвэл улсын хурал засгийн газартаа хариуцлага тооцдог бүрийн эрх байдаг. Өнөөдрийг болтол энэ ерөөсөө шинэ зүйл биш. 2019 он хүртэл 12 засгийн газрыг огцруулсан байна. За үүнээс хойшийг тооцох юм бол ингээ 15 6 засгийн газрыг огцруулах энэ асуудал бол. Одоо үндсэн хуулийнхаа дагуу улсын их хурал энэ эрхээ, бүрэн эрхээ хэрэгжүүлсэн байна. Тэр үедээ л нэг намын одоо хоёр нөхдүүд өнөөдөр хамтдаа огцруулсан хүмүүс нь огцруулсан улсын хурлын дарга нь огцруулсан ерөнхий сайд нь огцорсон ерөнхий сайд нь хамтдаа нэг засгийн газарт, нэг парламентэд нэг намын нөхдүүд хамтдаа сууж л байгаа. Тэглээ гээд аваачаад эрүүгийн хуульд та намайг огцруулсан байна. Та энэ хуулийг даргалсан байна. Та бол эрүүгийн гэмт хэрэгтэй юм а гэж ухаж байсан тохиолдол ерөөсөө байхгүй. 19-ийн 2-ын 1-ээр уг нь бол энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр үндсэн хуулийн бус аргаар буюу сонгуульд хууль бусаар нөлөөлж, тийм ээ, ард түмний сонголтод нөлөөлж, одоо энэ төрийн эрх барих дээд байгууллагыг авахыг оролдох юм бол энэ бол одоо зүүл анги нь бол тийм. Энэ би бүр та бүгдэд бас уншиж танилцуулах нь зүйтэй байх гэж бодож байна. Би хэдийгээр хуульч хүн биш ч гэсэндээ хуульчидтай энүүн дээр ажиллаж байна. За дээрэс нэмээд дахиад олон одоо тайлбар толиуд дээр ингэж бичсэн байна. За 1982 оны Совдгоон одоо хуульч Совдгоон тайлбар толь дээр тухайн үед бол бүгд найрамдах Монгол ард улс гэж байсан, тийм ээ. Тэгэхээр бүгд найрамдах Монгол ард улсын эрүүгийн хуулийн тайлбар тольд 45 дугаар зүйлд эх орноосоо урвах гэмт хэргийн ж дээр нь төрийн эргэлт буюу засгийн эрх авах зорилгоор хуйвалдан зохиох гэдэг нь хоёр ба түүнээс дээш этгээдүүд хоорондоо хуйвалдан засгийн эрхийг бүхэлд нь буюу орон нутгийн аль нэг хэсэгт авах зорилго бүхий зохион байгуулалттай бүлэг байгуулахыг хэлнэ гэсэн. За үүн дээр тодруулсан зүйл нь гэх юм бол засгийн эрх авах гэдэг бол хууль бусаар ард түмний хүсэл зоригоос гадуур төв буюу орон нутгийн засгийн эрх барих байгууллагад орох гэсэн үйл ажиллагаа бөгөөд засгийн эрх гэдэг нэр томьёо нь төв орон нутгийн ардын депутатуудын хурлыг хэлж байна гэж бүр тодруулсан байна. Тэгэхээр энэ бол нөгөө бүгд найрамдах Монгол ард улсын ардын их хурл. За эсвэл орон нутгийн депутатуудын байгууллагыг. 2002 оны Совдгоон бичсэн эрүүгийн хуулийн тайлбар тольд төрийн эрх мэдлийг хууль бусаар авах гэдэг нь гээд энэ дээр Монгол улс бол парламентын бүгд найрамдах улс бөгөөд төрийн эрх барьж хууль тогтоох байгууллага болон иргэд нийтээрээ чөлөөтэй шууд сонгох эрхийн үндсэн дээр саналаа нууцаар гаргаж 4 жилийн хугацаагаар сонгодог. Үүнээс өөр аргаар төрийн эрх авах оролдлогыг хууль бус гэж үзнэ. Тэгэхээр цэргийн аргаар. За эсвэл яг нөө шууд бусаар одоо сонгох эрхэд нь халдаж, тийм ээ. Тэгээд үүнээс үүдээд яасан бэ гэхээр 2024 онд одоо гаргасан Гамбол догшийн тайлбар толь дээр бол нөгөө 60 тэрбумын хэрэг гэдгийг үүгээр шалгаж ирсэн баг. Яг бол энэ ард түмний сонголтод нөлөөлсөн байж магадгүй хууль бусаар төрийн эрх барих дээд байгууллагыг байгуулах энд нь одоо халдсан байж магадгүй гэж үзсэн. Тэгээ энэ дээр бол бүр одоо Гамбол догшийн тайлбар толь дээр бол улсын хурал өөрийн онцгой бүрэн эрхэд хамаарах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэхэд хөндлөнгөөс оролцож хууль тогтоох чиг үүрэг бүрэн эрхээ зүй ёсны эдлэх боломжгүй болох хуралдааныг зогсоох, чуулганыг тараах буюу хаах зэрэгт хүргэсэн хүч хэрэглэсэн арга ажиллагааг хамааруулж үзнэ гэж Гамбол догшийн тайлбар толь дээр хэлсэн. Тэгэхээр сая бол Солонгосын ерөнхийлөгчийг яасан бэ гэхээр яг энэ эрхийг эдлүүлээгүй байхгүй. Яг энэ эрхийг эдлүүлээгүй. Санаж байгаа бол одоо онцгой байдал зарлаад бүр цэргийн хүч хэрэглээд ассембли буюу манайхаар бол улсын хурлыг нь хуралдуулахгүй нөхцөл байдалд одоо оруулах гэж үзсэн. Тэр үед нь одоо ассемблийн дарга нь хашаа давж ороод ассамблегаа хуралдуулж одоо шийдвэр гаргаж ирсэн шүү дээ. Тэр дарга нь саяхан өнгөрсөн намар Монгол улсад ирж айлчилж ирсэн. Бид нар тэр үеэр нь одоо морь бэлгэлж байхад хашаа давагч гэдэг нэр өгч ирсэн. Тэгээд өөрөөр хэлбэл ард түмний байгуулсан ассамбли улсын хурлаа хуралдуулахгүй юм нөхцөл байдалд хүргэнэ гэдэг бол төрийн эрх барих дээд байгууллагын эрхийг хууль бусаар авна гэж үзнэ гэсэн. Одоо бидний нөгөө би энийг бүр хөндлөнгөөс оролцож гэж байгаа биз. Шийдвэрлэхэд хөндлөнгөөс оролцож хууль тогтоох чиг үүргээ хэрэгжүүлэхгүй ийм боломжгүй болгосон. Хуралдааныг зогсоосон. Би зогсоогоогүй. Би эсрэгээр хуралдаач. Аль нэг тийшээгээ шийдээч. Яагаад гэвэл хуралдуулах гээд байгаад таны хүчирхийлсэн зүйл байна гэж байх уу? Хуралдуулах гээд хүч хэрэглэнэ. Хуралдуулах гэж хүч хэрэглэнэ гэж юу байх вэ? Би уриалахаас өөр арга байхгүй. Улсын хурлын гишүүд та ямар нэг одоо занал хийлэл дарамт шахалт одоо тэр мессеж бичээд байгаа нь эсвэл бол одоо хүч хэрэглэж байгаа нэг хэлбэр мөн үү? Ард түмэн үгээ улсын хурлын гишүүдэд илэрхийлэх хэрэгтэй шүү дээ. Бидний хэлэлцэж байгаа олон хуулиуд дээр иргэд бухимдсан мессежүүд за заримдаа үнэнийг хэлэхэд олон одоо юунууд дээр бол дарамтлсан мессежүүд энэ тэр зөндөө ирдэг. Сая төрийн албан хаагчдын цалингийн асуудал дээр одоо хүртэл над руу бухимдсан, уурласан, занал хийсэн мессежүүд төрийн албан хаагчдаас, багш нараас, ахмадуудаас хүртэл ирж байна. Энэ улсын хурал олон таалагдах, таалагдахгүй шийдвэрүүд гаргадаг. Гэтэл гаргах ёстой. За тэр бол гаргасны дараа тэр нь үндсэн хууль зөрчсөн байна уу үгүй юу гэдэг үндсэн хуулийн цэц авч хэлэлцэх нь бол шударга ёсны үзэгдэл. Аль нэг тийшээгээ шийдэхгүй бол хамгийн ярвигтай зүйл нь гэх юм бол энэ үндсэн хуулийн дагуу 3 хоногийн дараагаар хэлэлцэж эхлээд 10 хоногийн дотор хэлэлцэн дуусгах ёстой. А би хэрвээ тэрнийг хуралдуулахгүйн төлөө одоо жишээл. Оролдлого хэрвээ хийхгүй бол би дараа нь эс үйлдэхүй хийгээд үндсэн хуульд зөрчсөн байдалд нөхцөл байдал хүрч бас магадгүй. Тэрүүнийг дараа нь 10 хоногийн дараа хэрвээ үндсэн хууль дээр заасан энэ одоо онцгой бүрэн эрхээ, за дээрээс нэмээд хэлэлцэх асуудлаа цаг хугацаанд хэлэлцэхгүй бол улсын хурал хүртэл үндсэн хуульд зөрчсөн нөхцөл байдалд хүрч магадгүй. Миний асуудал бүр болиг. Улсын хурал тийм нөхцөл байдалд хүрч нөхцөл байдал тарах нөхцөл байдал хүрч магадгүй. За энэ ингээд сүүлдээ бүр үймээн самуун, за өнөөдөр ингээд одоо Булгантуяа хууль зөрчсөн үү үгүй юу гэдэг асуудлыг хэлэлцээ сууж явах биш. Улсын хурал өнөөдөр одоо бүрэлдэхүүнээрээ үндсэн хууль зөрчсөн үү? Тар гээд өнөөдөр жагсаал цуглааны нөхцөл байдалд хүрсэн байсан бол яах вэ? Тэгэхээр ийм одоо амаргүй нэг бодлын хуулийн одоо тэ цаг хугацаатай ийм асуудлыг хэлэлцэх болсон. Тэгээ би бол та бүхэн маань орж ирээд одоо хуралдаад өгөөч ээ. Тэгээд одоо аль нэг тийшээ шийдээч ээ. За тэгээд кнопоо дараад өгөөч кнопоо тий дараад өгөөч. Энэ бол таны саналын эрх. За тэгээд дээрээс нэмээ саналын томьёол нь аль нэг тийшээгээ томьёологдсон байлаа гээд буруу ойлгоод үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээр бүр тэгж байсан шүү дээ. Төрийн байгууллагын байнгын хороон дээр засгийн газрыг огцруулъя гэснийг улсын хурлыг дэмжээгүй, тэрүүнийг ингээд дэмжээгүйг дэмжье гэсэн саналын томьёолоор оруулж ирснээс борлоод бараг улсын хурлын гишүүд нь ойлгоогүй буруу дарсан юм шиг тийм дүгнэлт бичсэн мөлий. Би одоо бас арайч манай 126 гишүүн энүүнийг ойлгохгүйгээр буруу кноп дараад засгийн газраа огцруулсан гэж би бас бодохгүй байна. Улсын хурлын гишүүдийн одоо мэргэжил ажлын туршлагыг бас арайч тэгж бас үнэлж бас болохгүй байх гэж бодож байна. Дээрээс нь төдийгөөс өдий болтол Монголын парламентын 34 жилийн түүхэнд одоо дэмжээгүйг дэмжье гэдэг саналын томьёолол зөндөө л явдаг. Тэр үедээ хэдэн их наядын төсвийн хэлэлцүүлэг дээр дэмжээгүйг дэмжье гэдэг саналын томьёолол зөндөө л байдаг үстэй. Би одоо төсөв санхүү хариуцсан одоо дэд сайдаар ажиллаж байсан үеийн хувьд тийм хэцүү томьёололтой бид нар хэдэн их наядын саналын санал хураалтуудыг хийж л байсан. Цаг хугацааны хувьд дэмжихгүйг дэмжихээ шүү, дэмжихгүй бол ийм шүү гэдгийг бол зөндөө бас тайлбарласан байдаг те. Бид нар хүртэл ордонд одоо парламентын сэтгүүлчид чинь бас ингээл бас бужигнаал хүүшээ эн чинь юу болчихоо. Одоо ингээд чуулганаар дэмжихгүйг дэмжье гэчихээр огцрох юм биш үү, ингүүл ингэхээр огцрохгүй юм байна гэдэг юм бол бүх хүрээнд л өрнөсөн л дөө. Тэгэхээр нэлээн бол ойлгоогүй гэхээс илүү тэр бол магадгүй нэг шалтгаан байсан байх л. Би бол өнөөдрийн энэ том өрнөлүүд бол тэр чигээрээ ерөөсөө улс төрийн л тэмцэл өдөө болтол өрнөж байна. Одоо энэ бүр нам доторх тэмцэл биш, сүүлдээ институт хоорондын бүр тэмцэл болж эхэллээ. Улсын хурал засгийн газартаа хариуцлага тооцох гэсэн биш. Засгийн газар өөрийнхөө харьяа тагнуул гэх мэтчлэн хууль шүүхийн одоо байгууллагуудаараа, хуулийн байгууллагуудаараа улсын хуралдаа хариуцлага тооцдог боллоо. За ингэх юм бол өнөөдөр парламентын ардчлалын бидний үндсэн хуулийн суурь үзэл санаа алдагдана гэсэн үг. Засгийн газар тэгээд бүх ард түмэнд хариуцлага хүлээх юм. Засгийн газрыг ард түмэн сонгоогүй шүү дээ. Засгийн газрыг өнөөдөр тэрүүнийг ерөнхий сайд бол, за дээрээс нэмээд тэрүүнийг боловсролын сайд бол, тэрүүнийг ийм сайд бол гэж сонгоогүй. Улсын хурлыг одоо бид нар таалагдсан таалагдаагүй олон хүмүүсийг өнөөдөр сонгосон ард түмний сонголт. Ард түмний сонголтыг өнөөдөр энд ингээд шүүгээд дахиад дээрээс нэмээд ард түмэн үндсэн ард түмний сонголтоор гарч ирсэн ардчилсан парламент үндсэн хуулийнхаа дагуу эдлэх ёстой эрхээ эдэлснийхаа төлөө засгийн газрын агентлигаар шүүлгэж байна гэдэг бол өнөөдөр маш их харамсалтай. За ингэх юм бол энэ бол цаашид юу гэж хариулж байна гэхээр засгийн газрыг огцруулж болохгүй шүү. Засгийн газрыг огцруулах юм бол тийм өнөөдөр та нар тагнуулаар шалгагдана шүү. Авилгалтай тэмцэх газар шалгагдана шүү. Өнөөдөр бараг тэр нөгөө улсын хурлын гишүүдийн нэрийн жагсаалтыг бариад манай хуучин Баасанхүү гишүүн чинь ер нь хэрэг үүсгэв гишүүн үлдээгүй юм шүү. Жил гаруйхны өмнө энэ гишүүд чинь бүгдээрээ сонгуульд нэр дэвшихэд цагдаагийн байгууллагаас авахуулаад хууль шүүхийн асуудал байхгүй нэр дэвшихэд асуудалгүй гэж бид нар тодорхойлолт авч иж нэр дэвшдэг шүү. Жилийн өмнө бүгдээрээ асуудалгүй байсан хүмүүс өнөөдөр бараг бүгдээрээ асуудалтай болчихно гэдэг чинь эсвэл энэ одоо жинхэнэ нөгөө хонглоор нь чирээд байгаа юм уу? Эсвэл энэ угаасаа манай хуулийн байгууллагууд өмнө нь асуудалтай байсан хүмүүсийг алдаатай байдлаар тодорхойлолт гаргаад тэгвэл жинхэнэ төрийн эрх барих дэд байгууллагыг одоо тий одоо байгуулахын процесс тэгвэл алдаатай болсон юм шүү эхнээсээ. Тэгээ одоо ингээд энд гишүүдийн чинь ихэнх нь анх удаа сонгогдсон гишүүд байна. Одоо ингээд энэ хугацаанд бараг бүгд одоо хуулийн байгууллагт асуудалтай юм шүү. Одоо зарим хүмүүсийн ярьж байгаагаар бол 30 гаруй гишүүн бол шалгагдчихж байгаа юм байна. Ахиад дээрээс нэмээд үлдснүүд нь бараг бүгдээрээ ямар нэгэн байдлаар асуудалтай юм шиг байна. За ингээд улсын хурал гэдэг бол нэг бодлын өнөөдөр одоо хорих анги шиг болж байна гэсэн үг шүү дээ. Тэр 30 гаруй гишүүн нь одоо засгийн газрыг огцруулах саналд нэгдсэн гишүүд. Огцруулах саналд нэгдсэн гишүүд байна. За дээрээс нэмээд одоо ахиад огцруулахад оролцож магадгүй гэж тэгж байгаа юм бол одоо би бол бас сайн мэдэхгүй байна. Би бол хуулийн одоо байгууллагт. Тэр мэдээллийг ер нь хэн аваад уншаа сууж идэх нь би бас гайхаж байна. Яг бол энэ хуулийн байгууллагууд дээр шалгагдаж байгаа бол энэ чинь уг нь бол нууц байх хэрэгтэй байна. Хувь хүний асуудал шүү дээ. Шалгаж байгаа бол тэгээ одоогийн харж байгаагаар бол энд чинь бараг асуудалгүй хүн үлдээгүй юм шиг байна. За, би танд нэг утсан дээрээс бичлэг үзүүлээд тэгээд хоёлоо тэр шөнө чуулган удирдсан тэр процессын тухай яръя гэж бодоод байгаа. За, энийг манай найруулагч юу яачих байхаа? Одоо татаад үзүүлчихнэ үз. За, би танд үзүүлчих. Өглөө 10 цагаас эхлээд үндсэн хуулийн цаг. За, энэ ингээ эхэлж байгаа. Өглөө 10 цагаас эхлээд үндсэн хуулийн цагтаа асуудлыг хэлэлцэж байгаа. Засгийн газрын сайд нар засгийн газрыг огцруулах нь зүйтэй гэдэг саналын томьёолоор санал хураалт явуулахгүй бол бид орж ирэхгүй гээд ингээд суугаад байна. Засгийн газрыг үргэлжлүүлэн ажиллуулах нь зүйтэй гээд төрийн байгууллагын байнгын хороонд дэмжсэн чинь үүн дээр нэг бухимдалтай байх шиг байна. Тэгээ иргэд бол бүр үүнийг бол ойлгох байсан. Улсын хуралд өнөөдөр эрдсэндээ бүрдүүлээ чуулгандаа сууж байгаа гишүүд ч ойлгохоо байсан. Өнөөдөр энэ бол гэхдээ инээд ханиад ерөөсөө биш. Энэ бол төрөөр тоглож байгаа асуудал. За, ингээд улсын хурлын намрын чуулган буюу 10 сарын 16-ны өдөр 16-наас 17-нд шилжих шөнө та цурам хийлгүй гэдэг шиг те цурам хийлгүүгээр улсын хурлын гишүүдийг одоо эрдсээ бүрдүүлэхийг одоо уриалж, за ингээд гишүүдийг зарласан гишүүд рүү бас одоо ингээд та бүхэн ирээч гэдэг зарим лүү нь бас иргэдийн зүгээс мессеж бичсэн. За, тэр шөнө улсын хурлын гишүүдэд бол маш дарамттай байсан гэдэг. За, ийм зүйлүүд яриа бол болсон. За, шөнөжин чуулганы хуралдааныг тэгэн тэгэн одоо манаж сууж ирц бүрдүүлэх яг шаардлага байсан юм уу? Танд ерөнхийлөгчийн тамгын биш ээ, улсын хурлын тамгын газрын зүгээс өөрөөр хэлбэл Баасандорж дарга тийм ээ яг хууль эрх зүйн зөвлөгөөг бүрэн дүүрэн өгсөн үү? Танд ямар эрсдэл ирж болох тухай та мэдчихсэн үү? Одоо өнөөдрийн ингээд энэ бас харахад ялангуяа манай дэгийн тухай хууль бол энэ үндсэн хуулийн цаг нартай асуудал дээр бол маш нарийн зохицуултууд ер нь дутмаг юм байна гэж бодсон. Би сая үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг уншаад маш гайхсан зүйл нь бол тэр. 10 хоногийн дотор хуралдана гэж байгаа хурал улсын хурал хуралдаж шийдвэр гаргана гэж байгаа бол 10 хоногийн дотор хуралдаандаа одоо онц одоо хүнд нөхцлөөс бусдаар бол улсын хурлын гишүүд заавал оролцох ёстой гэж жишээл хуульчлах ёстой үүн дээр. Тэр үүнийг би эрс бүрдүүлэх гээд гуйгаад ингээд сууж явах ёсгүй байхгүй. Хууль түүнийг шаардах ёстой байсан. Хууль түүнийг улсын хурлын гишүүдээс улсын хурал хуралдах ёстой гэхээр энэ нэг улсын хурлыг нь хурлын даргалж байгаа хүний ажил шиг нэг бодлын харьчаад идэх. Хуралдуулах ёстой. Тамын газар хуралдуулах ёстой. Улсын хурлын хурал даргалж байгаа дарга нь ч байдаг юм уу, дэд дарга нь ч байдаг юм уу хуралдуулах ёстой гэх ингээд үлдчихдэг. А гэтэл уг нь бол 10 хоногийн дотор хуралдан шийдвэрлэх ёстой. Ийм үндсэн хуулийн цаг нартай асуудал хүндэтгэн үзэх шалтгаантайгаас бусад тохиолдолд улсын хурлын гишүүд заавал оролцох ёстой. За тэгэх юм бол гишүүд чинь оролцсон шүү дээ. Тэр эрдсээ өөрөө бүрдүүлнэ гэсэн үг. Одоо бол ингээд энэ дээр нэг юм эрс бүрдүүлэх асуудал нь хуралдаан даргалагчийн юм шиг тий. За ингээд нэг улсын хурлын тамын газрын юм шиг асуудал болгоод хаячихсан. Улсын хурлын тухай хуулийн дагуу бол энэ дэгтэй холбоотой асуудлаар би ганцхан хүнээс зөвлөгөө авах эрхтэй. Үүрэгтэй угаасаа. За тэр нь бол улсын хурлын тамын газрын ерөнхий нарийн бичгийн дарга. Улсын хурлын тамын газрын ерөнхий нарийн бичиг тэрнийг ганцаараа ч шийддэггүй. Өмнөх одоо би энэ асуудал дээр энэ чинь маш их маргаан дагуулад байна штэ. Алин өмнөх бүх юмнуудыг нь протоколуудыг нь аваад тэр та харъя даа гэд. Би ч гэсэн бас тэр энэ дээрээс уншиж байгаа юмаа би итгэл үнэмшилтэй байж ич бас уншина штэ. Тэгэхэд надад 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс өмнөх тэрүүнээс дараах бүх протокол зүйл заалтуудыг нь гаргаж өгсөн. 2019 оноос өмнөх дээр бол улсын хурлын төрийн байгууллагын байнгын хорооны саналыг сонсож гэж байсан. Зарим хүмүүс нь сонсож гэдгийг сонсоод өнгөрөх ёстой шүү дээ гэсэн зүйлийг хүртэл яриад байлаа. Тэгсэн ч гэсэндээ сонсоод яг төрийн байгууллагын байнгын хорооны саналаар санал хураалт явуулж ирсэн байна. Би тэрнийг уншиж ирсэн. Зээ Энхбол дарга Алтанхуяг даргаыг огцруулахад. Миа Энхбол дарга Жаргалтулган Эрдэнэбатын засгийн газрыг огцруулахад. За 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр орсон гол гол өөрчлөлтүүд нь гэх юм бол нөгөө яадаг байсан бэ гэхээр ерөнхий сайдыг огцруулъя албан бичиг өчгөр хэлэлцэхгүй дарчихдаг. Ерөнхий сайд нь улсын хурлынхаа даргатайгаа ч байдаг юм уу одоо хуйлтчих юм бол те ингээ хоорондоо ойлголцчих юм бол ингээ дарчихдаг. За тэрүүнийг бол 3 хоногийн дараа хэлэлцэж эхэлнэ 10 хоногийн дотор хэлэлцэж дуусна гэж цаг нартай болгосон нь бол зөв. 10 хоногийн дараа гэдэг нь иргэний хуулиараа тухайн үед 17-ны өдрийн өдөр дунд дуусах гээд байсан бүр цаг нараар 24 цагаар тооцохоор. За ингээд дээрэс нэмээд дахиад энэ нөгөө босгыг энэ ингээд 4-ний 1 байна энэ тэр гээд энүүнийг бол одоо хуульчилж өгсөн нь бол зүйтэй. А үүний дараагаар 2021 онд Хүрэлсүх дарга ерөнхий сайд байхдаа. Өөрөө та бүхэн санаж байгаа бол нөгөө ковидын үед өөрөө огцрох өргөдлөө өгч ирсэн. Огцрох өргөдлөө өгж байхад үндсэн хуулин дээр ч тэр дэгийн хуулин дээр ч гэсэн өөрийн өргөдлөө өгөх гэдэг зохицуулалт байхгүй байсан. Тэгэхээр Бямбацогт дарга төрийн байгуулалтын байнгын орон дээр нэгэнт ийм зохицуулалт байхгүй байгаа тул улсын хурлын гишүүдийн 1/4 нь ерөнхий сайдыг огцруулахдаа саналтай огцруулахаар санал гаргасантай бид нар адилтган авч үзэх одоо өөр арга байхгүй гээд одоо энэ зохицуулалтаар явсан байна. Тэгээ ингээ 2021 онд бол бүх төрийн байгуулалтын тэргүүнийг нь улсын хурал дээр дэмжиж, за ингээд төрийн байгуулалтын одоо байнгын хороо бол улсын хурлын гишүүдийн 1/4 нь санал гаргасан үндсэн хуулийн одоо энэ адилхан зүйл зохицуулалтаар төрийн одоо улсын хурлын чулууны хуралдааны нэгийн тухай зүйл заалтаар явъя гээд. За ингээд төрийн байгуулалтын байнгын хороон дээр энэ өөрөө угаасаа өргөдлөө гаргасан байсан болохоор өөрөө ч гэсэн намын бүлэг дээр бас орж ирж хэлж ирсэн. Улс төрийн хувьд нөгөө хувьцалдах нөхцөл байдал байхгүй учраас тэр бол яг ингээл өөрөөр нь явуулсан. Би тэрүүнийг яаж сайн санаж байна гэхээр тухайн үед сар тахал ковид үед байсан учраас таван танхимд хуваагдаж хуралдаж байсан. Би ардын намын бүлгийн 21 онд бүлгийн дэд дарга хийж байгаад би Сүхбаатар танхимын хурлыг удирдаж байсан. Тэр нэг 10 гаруй гишүүд байсан. За ингээд нэгдсэн чуулганы танхимдаа Занданшатар дарга өнөөдөр ерөнхий сайд улсын хурлын дарга хийгээ сууж байгаад танхим болгоноос саналыг нь сонсч ирсэн. За Сүхбаатар танхимын саналыг танилцуул улсын хурал дахь Монгол Ардын бүлгийн дэд дарга Булгантуяа гээд би саналыг танилцуулаад дараа нь Жанжин Сүхбаатар танхим гээд ингээд одоо бүх танхимаас Ж Сүхбаатар гишүүн танилцуулж ирсэн. Нямаа Энхболд дарга, Шадар сайд Амарсайхан одоо төв танхимынхыг болохоор Тогтохсүрэн дарга танилцуулаад хамгийн сүүлд за төрийн байгуулалтын байнгын хорооны санал дэмжигдлээ. Ерөнхий сайдыг одоо огцруулахыг дэмжлээ гээд улсын хурлын тогтоол тухайн үед гарч ирсэн. Тэгэхээр бид өмнө нь 2021 онд 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дараагаар энэ дэгийн тухай дэгийн зүйл заалт зохицуулалт бол нэг үг хэсэг таслалж өөрчлөгдөөгүй. 2023 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ асуудал нь хөндөгдөөгүй. Тэгэхээр үүнийг тамын газрынхан маань өөрсдөө судалж үзээл одоо надад зөвлөөл би тамын газрынхаа зөвлөгөөг л дагах ёстой. Бид нар олон асуудал дээр тэгдэг шүү дээ. Манай 126 гишүүд хуульчид биш. Бүгд тэр хуульчид байх ч боломж байхгүй. Бүгд тэр хуульчдаар бүрдсэн парламент гэж хаана ч байхгүй. Улсын хурлын дарга нар, үе үеийн дарга нар хуульчид ерөөсөө байдаггүй. Дэлхийн улс оронд ч тийм байдаг. Өнөөдрийн улсын хурлын дарга маань түүхийн ухааны доктор, тэрүүний өмнөх нь харилцаа холбооны байна уу инженер, тэрүүний өмнөх нь эдийн засагч ингээл ийм янз янзын мэргэжлийн хүмүүс байдаг. А гэхдээ 126 гишүүнтэй парламент хуулийн ямар нэгэн алдаагүй үйл ажиллагаа явуулахыг нь хангах гэж 300 гаруй хүнтэй улсын хурлын тамын газар ажилладаг. За эдгээр хүмүүс бол өнөөдөр төрийн захиргааны одоо албан хаагчид маш өндөр шалгуур тавьдаг. Бүр яамнаас агентлагаас хамаагүй өндөр шалгуур тавьдаг. Яамны газрын дарга, хэлтсийн дарга хүн бол одоо газрын дарга хүн бол тамын газрын хэлтсийн даргын түвшнийх. Тэгж одоо бүр тийм өндөр шалгуур тавьдаг байхгүй. Тэгэхээр тийм байж иж өнөөдөр одоо тамын газарт ирж ажилладаг энэ бүгд дээр бид нар дандаа саналуудыг авдаг. За зарим тохиолдолд өөрөө ерөнхий нарийвчгийн дарга ч тэр асуудлыг тусгайлан явахгүй бол та бүхэн санаж байгаа сая 26 оны төсвийг хэлэлцэж байхад энэ асуудал дээр төсвийн байнгын хорооны зөвлөх Гандулам зөвлөх тодруулга өгдөө гээд чуулганы нэгдсэн хуралдаан дээр тухайн асуудлыг нарийвчлан мэддэг зөвлөх нь микрофон дээр улсын хурлын гишүүдэд зөвлөгөө өгч байгаа. Тэр надад зөвлөгөө өгцүүлж байгаа биш. Бүх чуулганы үйл ажиллагаанд оролцож байгаа гишүүдэд хууль зөрчиж гин үү үгүй юу, зөрчих нөхцөл байдал үүсэх үү үгүй юу гэдэг дээр зөвлөгөө өгнө. Би өөр хүний зөвлөгөөг дагаж болохгүй. Хуулиар яагаад бол улсын хурлын тухай хуулин дээр улсын хурлын дэгийн одоо зөвлөгөөг ерөнхий нарийн бичгийн дарга өгнө л гэсэн байж байхад хэн нэгэн мундаг хуульч над руу одоо уцтаал те наадах чинь болно шүү, наад чинь болохгүй шүү гэхэд нь би дагах юм бол би дараа нь очиод би ямар хуулийн тайлбар өгөх юм бэ? Надад тэр хууль зүйн сайд байсан тэр надад зөвлөгөө өгсөн шүү дээ гэж би хэлэх юм. А эсвэл надад нөгөө огцрохгүй гээд байгаа засгийн газрын гишүүд нь надад ингэж зөвлөгөө өгсөн шүү дээ гэдгээр дагаад дараа нь би өөрөө ахиад дуудагдвал яг энэ асуудал чинь хэзээ ч дуудагдаж болно шүү дээ. Тэгэхэд би яагаад чи улсын хурлын тухай хуулин дээр чи энэ улсын хурлын үйл ажиллагаан дээр ганцхан хүн зөвлөх хэрэгтэй гэсэн юм шүү дээ. Яагаад өөр хүнээс зөвлөгөө авч байгаа юм? Тэгэхээр би зөвлөгөө авах хүнээсээ л зөвлөгөө гэн одоо дагаж улсын хурлын үйл ажиллагааг би өөрөө биш. Улсын хурлын үйл ажиллагааг хууль журмын дагуу явуулах одоо ёстой л гэж би бодож байна. Та нэг тамын газрынхан бол бас дарга энэ одоо би санал хураах нь зөв үү гээд нэг асуугаад яагаад гэдэг тэгээд зөв гээд нэг дохио өгөөд те ерөнхий нарийн бичгийн дарга. Тэгээ ерөнхий процесс болгон дээрээ та ер нь одоо эрх зүйн зөвлөгөөг дагаж ирсэн үү? Тэгж ирсэн. Би улсын хурлын тухай хуулийн дагуу зөвлөгөө авах надад ганцхан субъект бол одоо хуулийг нөө нэг тайлбарлахдаа одоо дээд шүүх л байдаг гэдэг шиг. Улсын хурлын тухай хуулин дээр бол улсын хурлын үйл ажиллагаан дээр зөвлөгөө өгөх ганцхан хүн бол ерөнхий нарийн бичгийн дарга. Улсын хурлын дэд даргын үүрэг хариуцлага нь улсын хурлын даргатайгаа ижилхэн байдаггүй. Хуулиндаа юу гэж заасан бэ? Улсын хурлын даргын эзгүйд улсын хурлын дэд даргын үүрэг хариуцлага заасан байдаг байх тий тодорхой. Хуралдаан одоо даргалах процесс дээр бол улсын хурлын дарга дэд дарга хоорондоо ялгаатай байна гэж юусоо байхгүй. Тэр хүний хуралдаан даргалах ч өөрөө дур мэдэн шийддэг асуудал ерөөсөө байхгүй. Өмнөх 7 хоног энэ бас иргэд олон нийт бас мэдэхгүй байж магадгүй. Би тэнд сууж байгаа хууль уншаал гэв гэнэт өөрөө гараараа бараг саналын томьёоллыг бичээл те ингээл бараг хуулийг би өөрөө бичээд засаад тийм зүйл ерөөсөө За хэлэлцэх асуудал бол тодорхой болсон байдаг те. Хэлэлцэх асуудал бол угаасаа тодорхой болсон байдаг. Дараа 7 хоногийн хэлэлцэх асуудлыг өмнөх 7 хоногийн 5 дахь өдөр даргын дэргэдэх зөвлөл чинь бараг заавал 20 30 хүн байгаа. За намын байнгын хорооны бүх дарга нар, бүлгийн дарга, одоо дээрэс нэмээд дэд дарга нар нь хүртэл ордог болсон. Тэрэн дээр бид нар өөрөө сууж байгаа нэг том олон гоё ухаантай үгүүдийг, саналын томьёоллуудыг бид нар өөрсдөө гаргаад байдаг. Энэ бол тэнд ажиллаж байгаа 300 одоо гаруй тамын газрын ажилчид чиглэл чиглэлээрээ бэлдээд, баа байгуу бэлдээд, флашаар хийгээд урд талд ийм яг ийм компьютер биш юм, урд талд ийм хавтгай компьютер байдаг, 45 градусаар явчихсан. Надад харагддаг, хуралдаан даргалагчид харагддаг. Тэрүүн дээр гаргасны дагуу л баа байг уншдаг. Тэрэн дээр ямар нэгэн өөрчлөлт орох юм бол гялс солиод авчирч ирээд ахиад тэрүүнийг одоо компьютер рүү хийгээл тэрүүнийг нь уншдаг. А тэрнээс биш хуралдаан даргалагч хүн бол өөрөө шийдвэр гаргадаггүй. Байнгын хорооны дарга нар ч мөн адилхан. Одоо бол би зүгээр юу харагдаад байна гэхээр цаашдаа ингээд байнгын хорооны дарга нар хуралдаан даргалж байгаа хүмүүс ч гэсэндээ ер нь ингээд одоо үндсэн хуулийн цэц дээр очиход хуралдаан даргалагч нь ч гэсэн хамтдаа буруутчих гээд байх юм биш үсттэй. Хэн нэгэн манай одоо дарга нарт таалагдахгүй шийдвэр гаргах юм бол би чамд хэлээ өстэй. Наадах чинь болохгүй гэж хэлээд байхад чи яхаараа явуулж байгаа. Чамд хамт чи бас хамтдаа үндсэн хуулийн цэц дээр очно шүү гэдэг ийм одоо хонгил руу чирэгдээд байх юм биш үсттэй. Улсын хурал өнөөдөр гаргаж байгаа шийдвэрүүдийг үндсэн хуулийн цэц авч үздэг. Үндсэн хуулийн жилдээ нэг 10 гаруй шийдвэр гаргадаг. Ер нь ихэнх нь л 90 гаруй хувь нь дандаа улсын хурлын тогтоол шийдвэр дээр гаргадаг. Тэгээ өөрөөр хэлбэл улсын хурлаас гаргасан тогтоол шийдвэрээс жилд 10 гаруй нь үндсэн хууль зөрчиж байна гэдэг шийдвэр гаргаж байна гэсэн. Тэгэхээр зарим нь бүр засгийн газрын сайд нарын өргөн барьсан хуулиуд байдаг. Хууль зүйн сайдын өргөн барьсан хууль. Одоо өнөөдөр эрүүгийн хуулийн нөгөө худал мэдээлэл гэдэг жишээлбэл 13 тийм ээ. Худал мэдээлэл гэдэг засгийн газар өөрөө өргөн барьсан шүү. Тухайд засгийн газар өөрөө өргөн бариад хууль зүйн сайд нь өргөн бариад засгийн газар тэрүүнийг нь дэмжиж засгийн газар тэр үндсэн хууль зөрчсөн тэгвэл хуулийг улсын хуралд өргөн бариад тэрүүнийг хууль зүйн байнгын хороо дараа нь улсын хурал тэр чигээрээ тэгвэл үндсэн хууль зөрчсөн хуулийг тэгвэл баталсан биш. Хэрэгжээ зөндөө явцсан биш шүү дээ. Өргөн бариад засгийн газар нь түүнийг нь дэмжиж улсын хурал нь тэрүүнийг нь хэлэлцээд асуудалгүйгээд тэгээд тэрүүнийг нь хэлэлцээд өргөн бариад түүний дагуу танай хэвлэл мэдээллийн олон хүмүүс иргэд олон нийт ч гэсэндээ нөгөө сошиалд нэлээд олон хүмүүс чинь тэрүүгээр бас хохирсон шүү дээ. Тэгэхээр одоо энэ олон хүмүүс тэгвэл үндсэн хууль зөрчсөн хуулиар өнөөдөр бид нар баталсан төлөө олон хүмүүс түүнийх дагуу хохирсон биш. Яг дурын хүн худал мэдээлэл тараалаа гэж цагдаад өгчдөг жишиг тогтсон л доо өнгөрсөн хугацаанд. Тэгээд очоод энэ нь одоо үнэн юм а гэд нөгөө тал нь бас худал гэдгээ нөгөө тал нь батлахгүй бидний үнэн гэдгээ батал гээд байдаг. Гэтэл нөгөө үнэн гэдгээ батлах юм чинь бас туйлын үнэн бид нар яаж олох вэ? Одоо энэ шүүх тэ шийдвэр энэ тэр гаргаагүй байгаа цагт наадах чинь худлаа гэдэг юмар л ер нь ойлгон дарамтлж ирдэг байхгүй юу? Тий. Үгүй яг энийг гэхдээ уг нь бол ялгаатай байх хэрэгтэй байсан. Хувь хүн иргэний тухай худал мэдээлэл нэг ондоо, албан тушаалтны тухай худал мэдээлэл нэг ондоо. Албан тушаалтан хүн бол бас одоо олон нийтийн анхаарал дунд олон нийтийн эрх ашигын төлөө олон шийдвэрүүд гаргаж ирдэг. Одоо гадаадын улс орнуудад бол public listed компани, хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй том компаниуд, олон нийтийн эрх ашигын төлөө ажиллаж байгаа том компаниуд хүртэл яг төрийн албан хаагч шиг өндөр дэд албан тушаалтан шиг та бол scrutiny буюу та олон нийтийн шүүмжлэлд өртөхөд бэлэн байгаарай. Яагаад гэвэл таны шийдвэр олон нийтэд нөлөөлөд, олон мянган хувьцаа эзэмшигчдэд нөлөөлөд байна гэдэг ийм байдаг. Одоо бид нар яг одоо үндсэн хуулийн цэц дээр олон шийдвэрүүд өмнө нь гараад нааш цаашаа буцаж шийдвэрүүд зөндөө байгаа. За нөгөө ярилцлага руугаа хоёулаа оръё л даа. Мэдээж нөгөө улс төрийн хувьд хурцадмал байсан үе тийм ээ. Одоо таны удирдаж байсан чуулганы үед улс төрийн нөхцөл байдал хурцадмал мэдээж хоёр тал болоо хуваагдсан байсан уу? Байсан тий. За ингээд улсын хурлын гишүүд танхимд орж ирээд ирц бүрддэг юм бол шийдвэр засгийн газар огцрох талдаа гарна гэдгийг бол бид нар ч мэдчихсэн, одоо та бүхэн буюу та ч мэдчихсэн байх. Энэ талаа үзэх юм бол ямар ч байсан яаж яж байгаад ирц бүрдүүлэх сонирхол бол хэн хэнд нь байсан байх. За. Дэгийн тухай хуулийн дагуу та явсан гэж чинь улсын хурлын тухай хуулиа барьсан гэж чинь. Гэтэл нөгөө тал таны үндсэн хууль зөрчсөн л гээд үзсэн л байгаа байхгүй. Энэ одоо хүндээ байна уу, хуулиндаа байна уу гэдэг асуулт гарч ирж байна л да. Би бол энэ хэлэлцэн асуудалтай байгаа гэж бодож байна. Ерөөсөө засгийн газар өөрөө огцрохгүй гээд улсын хурал шийдвэр гаргахаас өмнө үндсэн хуулийн цэцэд хандсан. Үндсэн хуулийн цэц тэр дор нь үүн дээр хэрэг үүсгэсэн. Улсын хурал шийдвэр гаргаагүй байхад нэрээ үндсэн хуулийн цэцэд хандсан гэдэг мэдээлэл нэлээд тархаад тэр дор дараа нь үндсэн хуулийн цэцийн дүгнэлтэн дээр угаасаа бичсэн байлаа. Тэгэхээр энэ чинь юу гэсэн үг гэвэл Тэгээ бид нар асуусан шүү дээ. Зөндөө олон сайдраас асуусан шүү дээ. Чуулганы танхимын гадаа бид нар бас чих тавиад байж л байсан. Гэтэл энэ чинь засгийн газар огцроогүй байхад улсын хурлын цэцэд хандсан байж тээ. Юу болоод байгаа юм бэ гэхэд бас үгүй харин тийм ингээд бүгдээрээ гайхчихлаа. Энэ улсын хурлын үйл ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлж шүү дээ. Жинхэнэ. Тийм. Тэгэхээр улсын хурлын гишүүд бас айгаад чуулганыхаа танхимд орж ирэхгүй байх нь бас аргагүй байхгүй. Яагаад бол энэ чинь үндсэн хууль дээр цэц дээр бид нар энэ асуудлыг хандсан шүү. Энэ дээр аль хэдийн үндсэн хуулийн цэц дээр маргаан үүссэн шүү. Та үндсэн хууль зөрчиж магадгүй байгаа шүү. Үндсэн хууль зөрчсөн үгүйг үндсэн хуулийн цэц хамгийн сүүлд шийдэж ижил энэ маргаан үүсдэг. Аль 2021 оны одоо сайн нөгөө худал мэдээлэл тараах гэдэг чинь 21 оных чи одоо 5 жилийн дараа 4 жилийн дараа шийдэгдлээ шүү дээ. Тэгэхээр түүнтэй адилхан шийдвэр гаргасны дараагаар түүнийг шийдэх ёстой болохоос биш шийдвэр гаргахаас нь урьдаж үндсэн хуулийн цэц нэг бодлын улсын хурлын шийдвэр гаргах одоо процесс олон хуульчид тэгж ярьж илээ. Улсын хурал бол биедээ шийдвэр гаргадаг. Улсын хурал заримдаа зөв буруу шийдвэр гаргадаг. А хэрвээ энэ үндсэн хууль зөрчсөн шийдвэр гаргах юм бол үндсэн хууль зөрчсөн байна гэж дараа нь үүнийг шийдвэр гаргах эрх нь хууль шүүхийн байгууллагуудад үндсэн хуулийн цэцэд байгаа. А болоогүй байгаа одоо хэлээгүй байгаа үгэн дээр гаргаагүй байгаа шийдвэр дээр хийгээгүй байгаа үйлдэл дээр шүүх шүүнэ гэж юу гэсэн үг юм бэ? Үндсэн хуулийн цэц чинь зүгээр шүүх штэ. Зарим улс оронд бол үндсэн хуулийн цэц дээд шүүх хоёр хамтдаа Supreme Court гэж байдаг. Тэгэхэд Оюунмаа одоо би өөртөө чинь ярилцлага хийх гэж байхдаа энэ Оюунмаа айгүй зэвүүн асуултууд асуудیں۔ Энэ ер нь намайг одоо юу ч магадгүй гээд би албан тушаалтай хүн гээд өөрийг чинь шүүхэд өгчөөд ороод ирвэл яах вэ? Цагдаад өгчөөд байдаг юм уу? Ороод ирвэл яах вэ? Тэгээд төрийн эрх барагт бараг дэд байгууллага руу одоо янз янзын байдлаар хандсан мандсан ч гэдэм үү. Ер нь хүний чинь тэгээд одоо тэ одоо гэм буруутай дутахыг гэвэл амархан байд юм байна шүү дээ. Тэгээд хүчүүд ороод ирвэл яах вэ? Болоогүй процесс шүү дээ энд чинь. Хийгдээгүй байгаа ярилцлага, гаргаагүй байгаа шийдвэр, хэлэлцээгүй байгаа асуудал, хийгээгүй байгаа үйлдэл. Ярилцлагын явцад энэ ийм асуулт асуугаад намайг гүтгэх гээд ингээд өгчөөд ороод ирж байна л гэсэн үг үү? Үгүй тийм шүү дээ. Намайг гүтгэх гээд байна гээд би ярилцлаганд өөртөө ч орохоос өмнө энэ Оюунмаа ер нь их зэвүүн сэтгүүлч байна. Өмнөх ярилцлагуудыг үзсэн чинь энэ их онцгүй одоо зэвүүн зэвүүн асуулт асуудаг юм байна. Энэ яг ер нь яг намайг гүтгэж магадгүй гээд гүтгэх гээд байна гээд өөрийн чинь би өгчөд тэгээ ахиад дээрэс нэмээд би өөрийнхөө томилсон шүүгч дээр өөрийн чинь хэргийг хуваарилуулаад тэгээд дараа нь одоо өөрийн чинь тэгэхээр хувьд энэ бол эрх чинь хангагдаж байгаа зүйл мөн үү? Сэтгүүлчийн хувьд. А би хуралдаан дарагчийн хувьд би эрх зээл бүрдүүлэх үүрэгтэй. Яг гэвэл энэ үндсэн хуулийн тэн дээр дараа нь манай дэгийн хуулин дээр ч гэсэндээ үүнтэй холбоотой хоёрхан зүйл залт байдаг. Тэр нь ингээд одоо яг үнэнийг хэлэхэд энэ эрс бүрдүүлэх бол улсын хурлын гишүүдийн бас нөгөө талдаа үүрэг. Энэ цаг нартай асуудал. Энэ үүнийг нэг хэн хариуцах ёстой нь тодорхойгүй хаячихсан. А хэрвээ энэ үүн дээр би түрүүн хэлдэгчлэн за одоо улс орнуудад бол яадаг вэ гэхээр дээд шүүх нь эсвэл одоо нөгөө түрүүн хэлсэнчлэн Supreme Court дээд шүүх нь бас үндсэн хуулийн цэцийн үүргийг давхар гүйцэтгэдэг. Бид нар нөгөө Германы загвараар үндсэн хуулийн цэц гээд ингээд одоо тусдаа бүтэцтэй байлаа. За болж байна. Гэхдээ үндсэн хуулийн цэцийн дүгнэлт дахиж ийм алдаа гаргахаас тухайн институтыг хамгаалах хуулийн зөвлөгөөнүүдийг өгдөг. Гарц гаргалгааг нь хийдэг гэсэн. Тэгэхээр би бол сайн үндсэн хуулийн цэцийн дүгнэлтэн дээр энүүнийг их задалж бичих хэрэгтэй. Одоо энийг задалж бич. 10 хоногийн дотор хуралдана гэсэн бол хүндэтгэн үзэх шалтгаантайгаас бусад гишүүд эрдсэнтэй орох ёстой. Аль нэг тийшээгээ шийдэж болно. Энэ бол улс төрийн шийдвэр байхгүй юу? Улс төрийн шийдвэр. За тэгээ хэрвээ энэ улс төрийн шийдвэр дотор магадгүй процессын алдаа гарсан бол 10 хоногийн дотор шийдвэрлэхдээ процессын алдаа гаргасан бол магадгүй дахиад нэг 24 цагт өгч байна, та нар процессын алдаа гаргасан байна. Энэ асуудлыг дахиж шийд гэдэг чиглэл өгч болно. Гэх мэтчлэн хуулийн гаргалгааг нь дандаа гаргадаг. Одоо бол сая та нар анзаарсан бол үндсэн хуулийн цэцийн дүгнэлтэн дээр аль нэг нь өөр саналтай байсан уу гэдгийг мэдэхийн арга байхгүй. А өөр саналтай хүн байсан бол яагаад гэдгийг бид нар мэдэхийн арга байхгүй. Яагаад үг гэвэл үндсэн хуулийн цэц албан тушаалтнуудаас айгаад байгаа юм биш үсттэй. Энэ шийдвэрээ гаргасныхаа төлөө улс төрчдөд дарамтлуулах вэ гэж айгаад байгаа юм биш үсттэй. Энэ нийтийн эрх ашигын төлөө гаргаж байгаа юм бол хууль өнөөдөр эсвэл албан тушаалтан одоо хууль зөрчсөн байна, үндсэн хууль зөрчсөн байна гэдэг шийдвэр гаргаж байгаа юм бол энэ бүх зүйл маш их тодорхой байх ёстой гэж бодож байна. Тэгэхээр би бол одоогийн одоо процессоор бол. Дараагийн хуралдаан даргалагч бол дараагийн магадгүй байнгын хорооны хуралдаан даргалагч бол одоо бас л ингээл үндсэн хууль зөрчсөн гэдэг нэг мэдэхэд нэг дараа дараачийн засгийн газар хэн нэг сайд хэн нэгнийг огцруулах үед бол нэлээд ийм айдастай эрсдэлтэй нөхцөл байдал хуралдаан даргалагчдад ирж байна л даа тий. А за манай улс төрчид ч тэр одоо сүүлийн үед төрийн өндөр албан тушаалтнууд тэр нэг ярьдаг үг нь энэ бол ерөөсөө хүндээ биш, тогтолцоондоо байна гэдгийг аягүй их ярьдаг болчихжээ. Энэ ч нэг талдаа бас их ярих нь зөв бах, ярьж иж засагдах бах аанда гэсэн одоо ийм найдлага байгаад байгаа. А гэтэл тогтолцоондоо энэ бүхэн байгаад байна. Үндсэн хуулийн цэц өөрөө хараат бус байж чадахгүй штэ гээд тэ. Гэтэл цэцийг өнөөдөр хэн ч шүүх эрх байхгүй. Цэцийн дээр хөх тэнгэр л бий гэж яригддаг. За таны нөгөө хэрэг хянан одоо тэ маргааныг шийдвэрлэх цэцийн хуралдаан дээр та үндсэн хуулийн цэц өөрөө үндсэн хуулиа зөрчөөд байна гээд хурлыг хаяж гарсан байдаг тий. Тэгээ улс төрчийн хувьд ёс зүйн хувьд харагдах байдал чинь жоохон этикийн хувьд олон нийт бол шүүмжлэлтэй хүлээж авсан шүү дээ. Эцсээ хүртэл өөрийгөө хамгаалаад сууж болохгүй байсан юм уу? Би бас одоо үндсэн хуулийн цэцэд бол би хүндэтгэлтэй ханднаа. Би төрийн хүний хувьд тэ үндсэн хуулийн энэ одоо манах гэх үү тэ энэ үүрэг бол үндсэн хуулийн цэцэд Монголын үндсэн хуулиараа угаасаа үндсэн хуулийн цэцэд хадгалагдчихаж байгаа. А тэгэхдээ энэ ажиллагаа бас нөгөө талдаа маргаан хянан шийдвэрлэх ажиллагаа хуулийнхаа дагуу нарийн явах хэрэгтэй. Бидний улсын хурал өнөөдөр намайг дэгийн хуулиа зөрчлөө гэж байгаа бол тэнд яг дэгийн хуулиа удаан дараа зөрчөөд бид нар үүнийг нь бүр гайхаад сүулдэ за энэ бол явахгүй юм байна даа. Яг одоо өөрийнх нь дэгийнхээ хуулийг ч дагахгүй олон нийтэд нээлттэй ч явж чадахгүй бидний гаргасан хүсэлт болгоныг өнөөдөр эсэргүүцэж байгаа ийм зүйл бол угаасаа тэгэхээр энэ үндсэн хууль зөрчсөн бас одоо маргаан хянан шийдвэрлэх тухай хуулин дээр ийм юмнууд гарсан байна. Жишээлбэл цэцэд маргаан хянан шийдвэрлэх тухай 23-ын 2 дээр маргаан хянан шийдвэрлэх ажиллагааг үүсгэснээс хойш хуралдаанд бэлтгэх ажиллагааг 30 хоногийн дотор гүйцэтгэх бөгөөд хэрвээ ээдрээ төвөгтэй шалтгаанаар дээрх хугацаанд дуусахгүй бол цэцийн дарга 30 хүртэл хоногоор сунгаж болно гэсэн. За надад бол 2 хоногийн дотор зарласан, тийм ээ. За ингээд бүр 23-ын 3 буюу онц болон дайны байдал зарласан. Түүнчлэн цэрэг хөдөлгөх шийдвэртэй холбогдсон маргааныг хянан шийдвэрлэх бэлтгэл ажиллагааг 3 хоногийн дотор гүйцэтгэнэ гэсэн. За би бол онц байдал зарладаг субъект биш. Тэр хурлаар онц байдал зарлах асуудал хэлэлцээгүй. Дайны байдал зарлаагүй. Тэ? За дээрэс нэмээд цэрэг би хөдөлгөөгүй. Одоо цэрэг хөдөлгөх эрх надад ч угаасаа байхгүй. Улсын хурлын юм уу дэд даргт юугүй цэрэг хөдөлгөх эрх байх вэ? За тэгэхэд энэ одоо энэтэй яг адилтгаж авч үзсэн. За тэр нь одоо үнэнийг хэлэхэд гайхал төрүүлсэн. Бид нар чадан ядан тэр олон цагийн хурлын протоколуудыг шивээл нэг бичиг цаасаа нэгтгээл одоо тэр хуралдаанд 2 хоногт нэг юм эвлүүлээл нэг хамаал орсон. Эвлүүлээл нэг хамаал орсон. Тэр үүнтэйгээ бид нар нарийн сайн уншиж танилцаж амжаагүй, би тухайн үед одоо олон цаг нойртой нойргүй байсан учраас тэр үеийнхэн процессуудыг хэлсэн үгүүдээ хүртэл эн чинь тий одоо танилцах хэвээр, би өмгөөлөгч авахын тулд өмгөөлөгч маань нөгөө цаастай танилцаад олон хуулиудтай танилцах хэвээр байсан. За дээрэс нэмээд онц хүндрэлтэй яаралтай шийдвэрлэх асуудлыг хянан хэлэлцэх хуралдааны бэлтгэлийг хангахын тулд цэцийн даргын тогтоолоор хоёр буюу хэд хэдэн гишүүдэд гишүүнийг томилон ажиллуулах ёстой гэж. Яг гэвэл яаралтай энэ асуудлыг одоо дутуу дүрмээр шийдэж болохгүй үндсэн хуулийн цэц, тийм ээ, алдаа гаргаж болохгүй. Тэгэхээр хоёр буюу түүнээс дээш цэцийн гишүүнд хариуцуулаад шийдвэрлэх ёстой байсан. Гэтэл ганцхан хүнд хариуцуулсан. За ингээд маргаан хянан шийдвэрлэх ёстой тухай хуулиынхаа өчнөөн олон зүйл задыг процессын due process гэдэг эдрийг хийгээгүй байна. За дээрэс нь нэмээд 24-ийн 2 цэцийн хуралдааныг нээлттэй хийнэ. Улсыг батлан хамгаалах үндэсний аюулгүй байдал, төрийн болон албаны нууцын тухай, байгууллагын нууцын тухай хууль, хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулиар тогтоосон нууц хүний эмзэг мэдээлэлтэй холбоотой асуудлыг цэцийн хаалтай хуралдаанаар хэлэлцэх бөгөөд энэ тухай маргааны цэцийн хуралдаанаар хэлэлцүүлэхийг шилжүүлэх тогтоол гарсан байна гэсэн. За гэтэл нээлт хаалттай явсан уу? Нээлттэй явсан уу? Хэвлэл мэдээлэл та бүхэн мэдж байгаа. Тэнд энэ асуудалд бол маш их ач холбогдол өгсөн. Би бол энийг хэвлэл мэдээлэлд би бас талархаж байгаа. Яг гэвэл энэ төрийн маш том нээлттэй явсан асуудлыг хэлэлцэх гэж байгаа цэцийн хуралдааныг олон нийтэд хүргье гэдээ. Би бол үндсэн хуулийг олон нийт танаасай мэдээсэй гэж боддог. Хэвлэлийнхэн бол нэг хүсэлт юм аваад ямар ч байсан очсон, тэгэл гадаа нь бол өдөржингөө л нэг дэлгэц хараал дэлгэц хараа. Дэлгэцийн тун удахгүй хаачихсан шүү дээ. Дэлгэцийг нь цэцийн дарга үг хэлээд, хариуцсан Мөнхсайхан гишүүн үг хэлээд, Бямбацогт дарга үг хэлээл тэгэл. Хуучин бол цэцийн хуралдаан дээр бид нар, би ч одоо 10 хэдэн жил явж лээ. Нэг тааз руу микро бариал цэцийн хуралдааныг бид нар юм авдаг л байсан, дамжуулдаг байсан. Энэ бүгдээс ер нь хуралдаан хаалттай явах юм байна. Хуралдаан бол энэ хэлэлцэж байгаа нэгэнт олон нийтэд. Ил тод болсон хурлаас би хувийн хувьд би нууцламаар байна гэдэг санал гаргаагүй. Энэ төрийн нууцтай холбоотой асуудал биш. Тэгэхээр явсан тал дээр бол нэлээд шүүмжлэлтэй байсны хувьд бол байсан. За, дээрэс нэмээд цэцийн одоо маргаан хянан шийдвэрлэх тухай хуулийн 24-3-т одоо өдөр цагийг нь товлоод, хуралдааны өдөр цагийг товлоод 7 хоногийн өмнө төрийн төв хэвлэлд нийтэлж гаргах ёстой байсан. За, тэгээгүй. Энэ бол нөгөө дайн байлдаан. Тэгээ намайг бол одоо дайн байлдаан цэрэг хөдөлгөсөн гэж одоо бараг үзсэн юм шиг байна. Тэгээд хөдөлгөх эрсдэлтэй гэж үзсэн юм. Тийм эрх угаасаа надад хуулиараа байхгүй. Онцгой байдал зарлах эрх байхгүй шүү дээ. Тэр тусмаа улсын хурлын дэд даргад бүр байхгүй. За, ингээд энэ бүгдтэй холбоотойгоор одоо за дээрэс нэмээд ингэсэн цэцийн нээлттэй хуралдаанд оролцогчид хуралдааны танхим тэмдэглэл, соронзон бичлэг, түүнчлэн радио, телевизийн шууд нэвтрүүлэг хийх, кино болон фото зураг авах, дүрс бичлэг хийхийг зөвшөөрнө гэсэн. Энэ бол одоо цэцийн хурал бол олон нийтэд нээлттэй явах ёстой. Өөрөөр хэлбэл бүх ард түмэн яг үнэ хэлэхэд үндсэн хуулийн цэц одоо үндсэн хууль бол бүх ард түмний хууль байхгүй. Бидний хууль тэрүүнтэй холбоотой өөрсдийнх нь сонгон байгуулсан одоо төрийн эрх барих дэд байгууллагатай холбоотой асуудлыг ард түмэн сонирхож байна гэдэг чинь сайн биш үү. Тэгэхэд улсын очсон хэвлэл мэдээллийнхнийг яасан бэ гэхээр бараг нэг харандаа цаастай балтаа оруулсан. За, ингээд утсыг авч оруулаагүй, юун бичлэг хийлгэх, дүрс бичлэг авах тийм эрх нь хэнд ч байгаагүй. Тэрнээс гарсан бичлэг одоо надад ганцхан би албан бичгээр хандахад өгсөн. Тэр үүнийг нь надад одоо албан хэрэгцээнд зориулж. Тэгэхээр бид одоо өөртөө ч өгөх надад эрх байхгүй. Тэгээ ийм байдлаар цэцийн хурал явагдаад дээрэс нэмээд би бас нэг том одоо асуудал нь гэх юм бол үндсэн хуулийн 63-ийн 2 дээр үндсэн хуулийн цэц бол одоо маргаантай асуудлыг шийдвэрлэхдээ улсын одоо хурал дараах асуудлуудыг оруулна гэсэн байна. За, нэгт хууль зарлиг, улсын хурал, ерөнхийлөгчийн бусад шийдвэр, түүнчлэн засгийн газрын шийдвэр Монгол улсын олон улсын гэрээ үндсэн хуульд нийцэж байгаа эсэх асуудлаар. За, үүнтэй холбоотой асуудлыг одоо 1-2 заасны дагуу оруулсан дүгнэлтийг улсын хурал хүлээн зөвшөөрөөгүй бол үндсэн хуулийн дахин хянана. Өөрөөр хэлбэл улсын хурлын тогтоол сая бол ерөнхий сайдыг огцруулах бол улсын хурлын тогтоол гарсан. Энэ тогтоолыг үндсэн хуулийн цэц авч хэлцэхдээ дунд суудлынхаа хуралдаанаар авч хэлцдэг. Дунд суудлын хуралдаанаар энэ бол үндсэн хуулийн үг зүйл заалт шүү. Энэ үүнийг дараа нь улсын хурлын чуулганы хуралдаан дээр хэд хэдэн гишүүд ярьж ирсэн. Одоо манай улсын хурлын хуульч гишүүд яриад байгаа. Үндсэн хуулийн цэц үндсэн хуулиа зөрчсөн тогтоол гаргачлаа гэдэг. Тогтоолыг дунд суудлаар авч хэлцдэг. Тэр тогтоолыг нь үндсэн хууль зөрчсөн байна гэж одоо хууль тогтоол шийдвэрийг тэгж авч үзэх юм бол шийдвэрээ гаргаад үндсэн хуулийн цэцийн гишүүн улсын хурлын чуулганы хуралдаан дээр танилцуулдаг. Сая одоо юутай яг адилхан нөгөө худал мэдээлэлтэй адилхан. За, ингэхэд үндсэн хуулийн цэц үүнийг нь хүлээж авч болно, хүлээж авахгүй ч байж болно. Хүлээж авахгүй гэх юм бол үндсэн хуулийн цэц шаардлагатай бол одоо их суудлаараа буюу бүрэн бүрэлдэхүүнээрээ хуралдаж байгаад шийдвэр гаргадаг. Энэ шийдвэрийг бол буцаах эрх улсын хуралд байдаггүй. Тийм ээ. А харин албан тушаалтны асуудал буюу ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын хурлын дарга, улсын хурлын гишүүд гэх мэтчлэн эдгээр одоо албан тушаалтнуудын асуудлыг бол их суудлаар хэлцдэг. Гэтэл сая яасан бэ гэхээр засгийн газраа огцруулсан тогтоолыг хүчингүй болгуулахгүйн тулд улсын хурлаар дахиж авч хэлэлцүүлэхгүй хүчингүй болгуулахгүйн тулд албан тушаалтны асуудал буюу миний асуудлыг албаар үүсгэж энэ хоёр асуудлыг хооронд нь хуулийн хоёр өөр зохицуулалттай асуудлуудыг нэгтгэж байгаад нэг асуудал болгож хэлэлцсэн. За, энэ үүнийг бид нар хуралдаанд оролцсон гишүүд улсын хурлын улсын хурлаас одоо итгэмжлэн төлөөлөгч болж орсон гишүүдээс хүртэл тавьсан. Энэ хоёр бол шал хоёр өөр асуудал. Нэг нь улсын хурлын тогтоол. Энэ бол үндсэн хуулиараа улсын хурлын тогтоолыг хэрвээ хууль зөрчсөн гэж үндсэн хууль зөрчсөн гэж үзэж байгаа бол та нар та бүхэн шийдвэр гаргах эрхтэй. Тэр үүнийг улсын хурал дахин авч хэлэлцэх хэрэгтэй. А харин албан тушаалтан өөрөө үндсэн хууль зөрчсөн гэж үзэж байгаа бол энийг бол их суудлаар хэлэлцэх хэрэгтэй. Наадахаа салгаач гэсэн энэ хоёр асуудлыг салгая гэдэг хүсэлт гаргасан. Тэр үүнийг зөвшөөрөөгүй. Дээрээс нэмээд үндсэн хуулиар олон улсын Монгол улсын нэгдэн орсон олон гэрэн конвенцээр хүн болгон ямар ч хууль шүүхийн маргаанд ороход хуульч өмгөөлөгчөөр эрхээ хамгаалуулах хэрэгтэй. Энэ бол бүр одоо хүний эрх гэж байдаг бол энэ бол бүр хамгийн суурь эрх. Амьсгалах эрхтэй гэж байгаатай адилхан ямар ч шүүх дээр очиж байгаа бол хүн нэг өмгөөлөгч авах эрхтэй. Тэгээ би надад өмгөөлөгч авах надад эрхийг минь хангаж өгөөч. Яагаад гэвэл та бүхэн маш том хэргээр асуудлаар намайг шүүх гэж байна. Тэгэхээр би шүүхийн өмнө би өмгөөлөгчтэй байх хэрэгтэй. Надад шүүхэд одоо өмгөөлөгчтэй орох эрхийг минь хангаж өгөөч. Та бүхэн дайн байлдаан цэрэг хөдөлгөөнж байгаатай адилхан байдлаар шийднэ гэсэн учраас надад өмгөөлөгч аваад нөгөө өмгөөлөгч нь өмнөх оройн нь арай гэж бүх тогтоол шийдвэрүүдэд нэгтгэж протоколоо гаргаж байгаа юм чинь тэрүүнтэй өмгөөлөгч нь танилцаад ингэх процесс одоо цаг хугацааны хувьд олдсонгүй. Энэ үнийг хоёр салгаад хэлэлцчих бүрэн болно. Тэр тогтоолоо хүчингүй болох нь л биз дээ. Миний асуудлыг тэгвэл нэг 7 хоногийн дараа шийдвэрлэчихэд би гишүүнээрээ одоо нэг Монголд байж л байна. Би тэг Монгол улсаас зугтаад үндсэн хуулийн цэцгийн шийдвэрээс зугтаад байгаа зүйл ерөөсөө байхгүй. 7 хоногийн дараа шийдэж болно. 2-7 хоногийн дараа шийдэж болно. Одоо ч шийдэж болно. Тийм ээ. Тэгээд энэ хоёрыг салгаж өгөөч, надад өмгөөлөгч авах эрхээр хангаж өгөөч гэсэн тэгж чадав. Хамгийн одоо муухай зүйл нь гэх юм бол үндсэн хуулийн цэц хүний үндсэн суурь эрхийг хангаагүй байдал нь дараагийн олон шүүхүүдэд прецедент болж би бас үлдэх үү гэж хайж байгаа. Яг бол сум дээр ч байдаг юм уу, дүүрэг дээр анхан шатны шүүх дээр тэгвэл ингээл өмгөөлөгч хажуу чинь байна уу гэж байхгүй, өмгөөлөгч би арай авч амжсангүй. Өө тэгвэл өөрөө чи асуудлыг шүүнэ. Өмгөөлөгчтэй байна уу байхгүй нь хамаа байхгүй гэд ийм муу прецедентийг тэр тусмаа үндсэн хуулийн шүүх, үндсэн хуулийн цэц энийг тогтоож ерөөсөө болохгүй. Тэгээд энэ бүгдээс үүдээд за энэ бол наад захын эрхүүдээр хангахгүй юм байна. Үндсэн хуулийн одоо цэц өөрөө маргаан хянан шийдвэрлэх тухай хуулиа дэгийн хуулиа ингээд зөрчөөд явчих юм байна. Олон нийтийн өмнө нээлттэй болж чадахгүй юм байна. Тэгэхээр энэ бол хаалттай байдлаар шийдвэр нь яаж гарах нь бараг тодорхой болох юм байна. Улсын хурлын тухай хуулийн дагуу үндсэн хуулийн гишүүд бид үндсэн хууль зөрчсөн асуудалд оролцох угаасаа эрх байхгүй. Тэрнээс гараад явах бид нар бүрэн эрхтэй. Тэгэхээр манай улсын хурлын гишүүд бол бусад гишүүд маань за бид нар энэнд оролцохгүй. Би тэдний өмнөөс би хэлж мэдэхгүй шүү дээ. Миний командаар тэр олон намын гишүүд угаасаа яахгүй. Бид нар одоо энэнд оролцохгүй. Энэ бол арай дэнцсэн яахаараа одоо лайваар явсан одоо асуудлыг шийдэхдээ лайваар явж чаддаггүй. Яахаараа нэг талынх нь үгийг нь хэлүүлээд шууд дамжуулалтаа хаагаад ингээ явчихдаг юм. Яахаараа дараа нь энэ бичлэг нь албаны нууц гээд ил тод байж чаддаггүй юм. Яахаараа өнөөдөр хэвлэл мэдээлэл олон нийтийг нээлттэй оруулна гэж чад хаачихдаг юм. Яахаараа дайн байлдаа онцгой байдалтай яг адилхан авч үлдчихэж байгаа. Яахаараа өнөөдөр үндсэн хуулийн хамгийн дээд шүүх тэгвэл өнөөдөр хүний эрхийн наад захын эрхийг нь хангаж өгөхгүй байгаа ингээл энэ олон асуудлуудаас болоод манай бусад гишүүд бол оролцохгүй. Энэ бол одоо өөрөө үндсэн хуулийн цэц маань үндсэн хуулийн хаа дээр гарцсан юм биш үү гэдэг ийм шүүмжлэл байсан. Ер нь бол энэ асуудлууд гэхдээ удаа дараа гарч ирсэн. Би чамд нэг сонирхолтой юуг уншиж өгье. 2016 онд Тэмүүжин гишүүн ярилцлага өгж байхдаа ингэж хэлсэн байна. Ер нь үндсэн хуульд заасан энэ эрхийг уг нь бол бусад улс орнуудад яадаг вэ гэхээр 94% нь үндсэн хуулийн шүүх буюу шүүх бүхий улс орнуудад одоо иргэний эрх нь зөрчигдсөн байдлаар асуудлуудыг хэлэлцдэг 96%. За тэгээд улсын хурлын тогтоол шийдвэр мэдвэр үлдсэн 6% л байдаг. А гэтэл манайд бол яг эсрэгээр. Тэгээ би гайхаад байгаа нь албан тушаалтны асуудлыг хэлэлцэхдээ манай дарга нарын огцорсон асуудлыг хэлэлцэхдээ ийм хурдан шийддэг юм байна. Иргэдийн үндсэн хуулиар олгосон бүрэн эрхийн асуудлыг шийдвэрлэхэд хэд хоног гэж бодож байна. Одоо манай хуульчид, өмгөөлөгчид яг бол өөрсдөө маргаанд ордог учраас их сайн мэддэг. Энэ хууль чинь хүний эрхийг зөрчсөн байна гэдэг. Эсвэл иргэн өөрөө хүний эрхийг зөрчсөн асуудлаар үндсэн хуулийн цэцэд маргаан одоо хүсэлт тавиад хичнээн жил болдог гэж бодож байна. Энэ асуудлуудыг бол бүр тийм асуудлууд 3 4 жил дарагдаад суугаад өнөөдрийг хүртэл шийдэгдээгүй асуудлууд зөндөө байна. Сүүлдээ Тэмүүжин гишүүний ярилцлага дээр тэгж бичсэн байсан. Үндсэн хуулийн цэц бол дандаа одоо өөрсдийнхөө хуулиар хүсэлтээр хуулиа батлуулж байна. Сүүлдээ одоо цэц хууль санаачлах уг нь эрх байхгүй, хууль санаачлах эрхгүй мөртлөө өөрийнхөө хуулийг ямар байхыг өөрөө шийддэг. Өөрийнхөө хуулиас халаад бүр бусад хуулиуд дээр одоо ингээд шийдвэр гаргаж байна гэх. Тэгэхээр та нар санаж байна уу? Хэдэн жилийн өмнө улсын тэр үед одоо ингэсэн байгаа. А засгийн газрын гишүүнийг огцруулах санал гаргах эрхгүй гэж цэцээс улсын одоо шийдвэрлэсэн. Тэгээд энэ маргаанд Баасанхүү гишүүн болохоор итгэмжлэсэн төлөөлөгчөөр их суудлынх дээр нь оролцсон байгаа. Тэгэхэд дунд суудлынх дээр миний ойлгосноор Тэмүүжин гишүүн өөрөө оролцсон юм шиг байна. Тэгэхэд цэцийн гишүүд ингэж хэлсэн гэнэ. Та нар чинь нэг нам юм биш үү? Танай засгийн газар ингэж бодож байхад та дуугүй байж болдгоо юм уу? Энд ирээд эсэргүүцээд байж болж байгаа юм уу гэд. Тэр өөрөөр хэлбэл энэ бол засгийн газрын институцүүдийн хоорондын үндсэн хуулийн том асуудал ярьж байхад тэнд нам доторх асуудал ямар хамаатай юм бэ? Тэгээд би улсын хурал гэдэг институтыг төлөөлж ирж байгаа. Энэ бол намын асуудал ерөөсөө биш юм а гэж. Тэгэхээр ийм нөхцөл байдал үүсчээд байхад бид нар өнөөдөр одоо олон өнөөдөр манай би бас цэцийн гишүүдийг би зөв буруу гэж байгаа юм биш. Одоо энэ дээр би маш их дарамтанд бас улс төрийн дарамтанд орсон байх аа гэж би бас бодож байгаа. Тэгээд өмнө нь ч гэсэндээ цэц би одоо та иргэдийн мэддэг хамгийн шийдвэрийг хэлж өгье. За. Пропорционал систем. 2012 оны сонгуулийг пропорционалаар явуулна гээд хууль гаргасан чинь 2011 оны 11 сард иргэдээс үндсэн хуулийн цэцэд гомдол гаргасан байна. Энэ бол үндсэн хууль зөрчсөн гэдэг. Тэгээ 12 оны 3 сард үндсэн хуулийн цэц үүнийг авч үзээд энэ бол үндсэн хууль зөрчөөгүй байна гээд 12 он пропорционалтай явчихсан, тийм ээ. За тэгсэн чинь дараа нь 2016 оны хавар энэ зөрчсөн байна гээд үндсэн хууль бас гомдол гаргасныхаа дагуу шийдвэр гаргасан. Бас нэг хэсэг хүмүүс гомдол гаргасан байна. Тэгэхээр нь 11 он зөрчөөгүй, тийм 12 он зөрчөөгүй гээд сонгуул явуулчхаад дараа нь 16 онд зөрчсөн байна гээд пропорционалгүй болоод сая болохоор дахиад зөрчөөгүй болсон шүү дээ. Тэгээд одоо ингээд үндсэн хууль юуны дагуу үндсэн хуулийн пропорционалтай байж болох зүйл зантай дагуу 24 он сая 48 пропорционалаар нам намаас орж ирлээ. Тэгэхээр нэг асуудал дээр шалтгаалаад зөрчсөн зөрчөөгүй гэдэг асуудал үүсээд байна штэ. Цэцийн шийдвэр гэхээр нөгөө итгэл үнэмшлийн хувьд энэ мэтчлэн үйлдлээсээ болж нэлээд бууруулж байна л да, тийм ээ. Энэ яг олон асуудал дээр давхар дээлмэл гэл заримдаа нөгөө нийгмийн бухимдал үүсгэж магадгүй асуудлыг улсын хурал дээр бид нар нээлттэй хэлэлцэхээс улс төрчид айдаг. Одоо шийдвэр гаргагчид айдаг. Тэгээд тэрүүнийг заримдаа үндсэн хуулийн цэцэд одоо би одоо тэгж ойлгосон. Цэцэд захиалга өгөөд хийлгээд тэгээд одоо цэц ингэ шийдчихлээ. Одоо цэцийн шийдвэрийг бид нар хүлээж авахаастай гэх нэг юм дуртай дургүй байдлаар хүлээж авч байгаа юм шиг болгоод давхар дээлийн асуудлыг ч гэсэн тэгж шийдсэн шүү дээ. Тийм биз дээ. За уучлаарай гişүнэ хоёулаа яг уу одоо ингээл хууль яриад өнгөрсөн болорсноос сөхөөд байвал олон одоо яриа өрнөхөөр байна. Таны яриаг аль болох нөгөө бүх агуулгыг чинь багтаахын тулд таны одоо яриаг таслахаас өөр замгүй болж байна л да. Яг одоо ингээ хэлж байна. Хүндээ биш тогтолцоондоо байна гэдэг. Гэтэл та бол энэ бол яг уу миний одоо хурал удирдсан энэ тухайн асуудалдаа л байсан гэж үзэж байна гэж те. А ер нь одоо танд юу бодогч танд одоо ял тулгачлаа. Удахгүй чуулганаар эргүүлэн татах асуудал орж ирэх гэж байна, тийм ээ. Тэгэхээр танд ямар харамсал төрж байна? Ер нь эцээ хүртэл өөрийнхөө үнэт зүйл зарчим дээрээ та үнэнч байж чадсан уу? Эсвэл үнэнч нөхөрлөл таныг зулгаагаад хүн чанар зулгаагаад байсан уу? Би бол парламент ард түмнээс сонгогдсон парламент алдаатай оноотой ч энэ замаараа явах ёстой гэж боддог. Парламентын засаглалтай олон улс олон орон өнөөдөр бид нар нэг улсын хуралдаа одоо happy биш байна, байж байгаа царайг ингээ бухимдаад байна. Парламентын засаглалтай олон улс орон ийм л байдаг. Ингээд харахад би бол хуулийн дагуу намайг би хуралдаан даргалах ёстой гээл дарааллыг нь бичиж өгсөн. Хэн ч байсан даргалах байсан. Хэн нэгэн дэд дарга даргалах байсан. Би даргалахгүй гэж болохгүй шүү дээ. Би 126 гишүүдээс за засгийн газрын огцруулах хуульчлалыг хийх гэж байна. Даргалах хүн байна уу гэхээр би гэж байгаа даргалцсан юм ерөөсөө байхгүй. За танд оногдсон одоо үүрэг байсан. Тийм. Яг гэхдээ би энэ процесс надад арай биш байна, болохгүй байна. Би больчихъё гэж танд бас тэгэхээр би эсвэлтхүү болчих. Тэгэхээр Тэгэхээр би эсвэлтхүү хийж нөгөө түрүүн Гамбол догшин хэлсэнчлэн одоо нөгөө үйл ажиллагааг нь зогсоох. Улсын хурлын хуулийн дагуу явуулж байгаа үйл ажиллагааг нь зогсоох, тийм ээ. Ингээд одоо эсвэлтхүү хийж нөгөө үндсэн хуулийн 10 хоногийн дотор хэлэлцэн шийдвэрлэх ёстой асуудлыг нь хэлэлцүүлээгүй гэдэг. Тэгэхээр аль нь ч байсан та буруутгал байсан юм байна. Үгүй харин одоо би өнөөдрийн өнцгөөс харахад ер нь бол тийм байсан юм байна. Дараагийн хүмүүс ч гэсэндээ тийм юм руу орох юм байна. Одоо засгийн газар өөрөө өөрийнхөө улсын хурал засгийн газартай хариуцлага тооцох гэсэн чинь би хэлээд байгаа байхгүй, засгийн газар улсын хуралтай хариуцлага тооцох. Тэгээ таныг шахсан уу? Одоо Оюун-Эрдэнэ Амар-Баясгалан гээд та бүхэн чинь багын найзууд шүү дээ. Маш үнэнч нөхөрлөлд улс төрд олон жил явлаа. Гэхдээ танд одоо бас нөхөрлөл гэсэн ийм суурь зарчим танд ер нь ингээд нөлөөлсөн үү? Нүгөө надад миний заавал гүрээгээд энэ шөнийг бар гэсэн одоо тийм шахалт дарамт эсвэл найз нөхдийн гуйлга танд байсан. Би бол би дараа нь үндсэн хуулийн цэц дээр эсвэлтхүүгээр би дуудагдах гэж би хайсан. За дээрэс нэмээд би саналын томьёол энэ бүх зүйлүүд дээр болж байгаа мó болох юм уу гэдэг талаар би бүр ийм урт материалууд бүгдээр ингэ авч тэр хугацаанд бас үзсэн. Тэн дээр сууж байгаа чи одоо юу танилцах үү тийм үстэй. Тэгээд би бүгдээр ингэ үзэж танилцсан. Хурлаа хийгээд аль нэг талаас тал руугаа шидэгдээсэй л гэж би бодсон. Тэрнээс ш үнэнийг хэлэхэд өртөө дөрвөө би занданшатар даргатай ч гэсэндээ хувь хүнийхээ хувьд би сайн харилцаатай. Ямар сайндаа би уучлаарай гэж хэлдэг чинь би зүгээр хүн ёсныхаа аюугаа уучлаарай муухай юм болчлоо гэж муухай тийм муухай юм болчлоо. Ийм л юм болчлоо гэж. Яг бол намайг анх улсын хурлын гишүүн 20 онд сонгогдоод болоход миний улсын хурлын дарга байсан. Та хоёрыг хамаатан гэдэг юм. Тийм сонсох үнэн үү? Үнэн шүү дээ. Бид нар чинь уг нь бол хамаатан хүмүүс байхгүй юу одоо манай нөхөр Баян-Хонгор аймгийн Галууд сумын хүн. Тэгээд одоо сайн ярих юм бол манай нөхөр манай занданшатар дарга бол их мундаг хүмүүсийн юм үр сад хүмүүс юм билээ. Тэгээ цаагуураа надад бол ийм муухай хурал даргалах бол эмэгтэй хүний хувьд бол муухай. Тэгээ би араас нь Пүрэвдорж даргыг Амар-Баясгалан даргыг огцруулах асуудлыг хэлэлцүүлсэнд их баяртай. Яг бол энэ чинь миний хувьд их тийм хар түүх байхгүй юу? Төрийн хүн байж төрийн хоёр өндөрлөгийг огцруулах хурлыг удирдна гэдэг чинь юу гэсэн үг вэ тийм биз дээ. Одоо дээрээс нэмээд аль аль нь миний намын нөхдүүд байдаг. Муухай гэдгийг мэдчихсэн ч танд бол өөр сонголт байгаагүй. Өөр сонголт байхгүй шүү. Би ямар тэр хооронд би болиг гэлтэй шүү. Дээрээс нэмээд яасан бэ гэхээр аль нэг талд нь гарын үсэг нэг ашиг сонирхлын зөрчилтэй гарын үсэг зураагүй хүнээр удирдуулна гэсэн. Ар талын намаас. Аа тэгсэн нөгөө Пүрэвдорж зурчихсан байсан байхгүй. Тэгээ сүүлдээ одоо аргаа бараад энэ чинь Баттулга гишүүн, Алтуйя гишүүн би мэгээд нэг хэдхэн нэг 4 5 хүн үлдсэн байсан. Зураагүй гишүүн. Зураагүй. Та зураагүй юм уу? Би зураагүй. Гарын үсэг огт зураагүй юм. Аль ч талд аль ч талд нь би. Би таныг нөгөө талдаа зурчихсан байна гэж ойлгоод талд нь зураагүй. Засгийн газар талдаа, огцруулах талдаа таныг зурчихсан гэж би одоо хүртэл ойлгоод. Тэгээ би бол тэгж бодсон. Ерөө процессын алдаа гарсан гэж байгаа бол процессын алдаа гарсныг дүгнээл тэгэл ерөнхий сайд нь үргэлжлүүлээл ажиллах ёстой шүү дээ. Одоо энэ тогтооллоос үүдээд манай улсын хурал энэ тогтооллыг нь хуулийн дагуу, үндсэн хуулийн дагуу авч хэлэлцэх ёстой үгүй гээд даргын дэргэдэх зөвлөл дээр намайг одоо улсын хурлын дэд дарга маргаа өгсөний дараагаар энэ асуудлыг авч хэлэлцээд үндсэн хуулийн цэц рүү энэ асуудлаар ханд гэж бүр шийдвэр гаргасан юм билээ. Тэгээ одоо хүртэл хандаагүй юм шиг байна л одоо миний ойлгосноор. Ахаа. За улс төрийн одоо ойр байдаг гэх юм бол та ерөнхий сайд Зандаршатар та ч их ойр юм байна. Яс хариул хамаатан юм байна. За одоо нөгөө талдаа Оюурдэн Амруувсгалан хоёр тойч та ойр ерөнхийлөгчтэй ч одоо ойроо хүрвэл бүгдтэй л ойр байх тийм ээ. Одоо ерөнхийлөгч намайг анх улс төрд орж ирэхэд намын ерөнхий нарийн бичгийн дарга байсан, залуучдын холбоог маш их дэмждэг байсан. Би тэгэхээр залуучдын холбооны удирдах зөвлөлийн гишүүн, ерөнхий нарийн бичгийн дарга байсан. Бид нар гэхдээ төрийн асуудалд хайрт ах минь, хайрт дүү минь, хамаатан садан минь, багын найз минь гэж байх ёсгүй гэж боддог би. Улсын хурал үндсэн хуулийнхаа дагуу хийх ёстой ажлаа л хийж байна. Хөндсөн асуудал надад бас үнэнийг хэлэхэд байгалийн баялагын асуудал дээр хуулиас дагасан журам гээд ингээд 50 гаруй гишүүд гарын үсэг зурсан байж дараа нь намайг надад нөгөө гарын үсэг зурсан 50 гаруй гишүүд цэцэд тэгвэл яах вэ? Бид нар зүрх зориг гаргаж тэр хүмүүс чинь бас аягүй гал дундуур орж иж тэрэн дээр чинь гарын үсэг зурсан шүү дээ. Магадгүй миний зүгээр болж байгаа тэр 50 гаруй гишүүдээс нэлээд олон дээр нь өстөж ингээд нөгөө шүүх мүүх цагдаагийн байгууллагууд нь ажиллаж байгаа юм шиг байна. Тэгээд бөөн гал дундуур ороод гарын үсэг зурсан чинь хуралдаан тэр өдрийн хуралдаан даргалагч гэдэг нэг хүн пассивны байдлаар хуралдвал хуралдана биз, боливол болино биз гэж байгаад нөгөө хуралдаанч болохгүй. За тэгээ яг надаар маргаан дараа нь юу үүсэхгүй байж болно, эсвэл хийгээгүй гэж үүсэхгүй байж болно. Тэр хүмүүс намайг цэцэд өгвөл яах вэ? Чи бидний эрхэд халдсан. Бид нар улсын хурлын гишүүд, бид нар улсын засгийн газраа огцруулах эрх бид нарт байхад чи эсвэлтгүй хийж чи хуралдааныг өсөнгүй. Ирцээ бүрдүүлэх нь улсын хурлын гишүүдийн асуудал болохоос биш чиний асуудал биш. Чи яагаад хаяа явж байгаа гэд ингээд намайг дахиад цэцэд өгсөн бол яах вэ? Тэгэхээр би хэлээд байгаа нь энүүнийг дараа нь маш томоор маш тодорхойгоор дэгийн хуулин дээр задруулж бичих хэрэгтэй байсан. А тэгж байж л цэцийн хуулин дээр өгсөн дүгнэлт нь саналын томьёололд толгой эргүүлсэн байсан учраас гэсэн юм ярьсан мэлээ. Тэгээ би бол тэрүүнийг бас арайчтай гэж нэгдүгüрт бодож байгаа. Хоёрдугаар зарим гишүүдийг тэр үед чуулганы танхимд идэвхтэй харьцаанд байгаагүй. Сайнхүүгийн Ганбаатар гишүүн жишээлбэл тэр өдөр би дэмжихгүй. Тийм ээ? Би одоо энэ засгийн газрыг огцруулахыг дэмжиж байгаа шүү гэж хэлээд микрофон дээр хэлээгүүрээ гарч явсан. Би маш удаан хүлээлээ. Би нэг эмнэлгийн цаг арайх гэж явсан. Би тэрүүндээ явна гэж хэлээд гараад явсан. Би хүмүүсийн ирцийг танхимд байхгүй байгаа юм чинь ингээд би картыг суулж ирцнээс нь гарах эрх надад бас байхгүй. Надад бол тэр хүний бүрийн эрхийн асуудал. А хэрвээ ирцийн идэвхтэй ирцийн асуудлыг ярих юм бол нөгөө хавар болсон Оюун Эрдэнэ засгийн газрыг огцруулах дээр чинь нэг хэсэг нь бүр байхгүй байсан шүү дээ. Тэгээ байхгүй байгаа нь өөрснийхөө ирцэнд байхгүй байгаа нь өөрснийхөө байр суурийг илэрхийлж байна гэж үзсэн зүйлүүд бас зөндөө байсан. За тэр өдрийн ирц хэрвээ асуудалтай байна гэж үзэж байгаа тэр өдөр чинь аягүй олон хууль асуудлыг дараа нь хэлэлцэж тэр ирцээр Амар ёсгаланг огцруулсан. Тэр ирцээр 26 оны мөнгөний бодлогыг багталсан. Тэр ирцээр 26 оны төсвийн 2 дугаар хэлэлцүүлгийг авсан. Тэгвэл тэр ирц хэрвээ асуудалтай юм бол дараагийн бүх асуудлууд хүчингүй. Өнөөдөр 16-наас 17 шилжих шүүн 16-ны ирцээр 17-нд нэмэгдээд явсан шүү дээ. Тэгсэн. Тэгэхээр одоо тэр ирцэнд асуудалтай гэж байгаа бол тэр ирцээр хуралдаж хэлэлцсэн бүх асуудлууд хүчингүй болох ёстой шүү. Тийм биз дээ. Тэгэхээр энэ бүгдийг ингээд аваад үзэхэд яг энэ бол хойтолтой улс төр. Тэр үнийг бол хүмүүс маш сайн мэдж байгаа. Одоо энэ одоо ярьцлагын араас баахан дайралт ирэх байх. Энэ муу одоо үндсэн хуулийн цэцийг ингэж хэлдэг юу вэ мүү вэ гэд би хуульч хүн биш байж болно. Гэхдээ би энэ бүгдийг одоо ялангуяа энэ хугацаанд бол маш их уншиж судлаа. Тэрний өмнө би бас уншиж судалдаг хүмүүсийн нэг байсан. А дээрэс нь нэмээд энэ хугацаанд олон хүмүүс зарим нь одоо нууцаар хүртэл надад ингээл зөвлөж штэ ийм юм учиртай Мэндүү чи энийг унш, энэ номыг унш, энэ ярьцлагыг хараараа ингээрээ тэгээрээ гэх. Тэгэхээр энэ бүгдэд ингээд харахад энүүний хойно хууль нь өнөөдөр энүүнийг чиглүүлээд байгаа биш, улс төр нь чиглүүлээд. Хуулийн байгууллагуудыг хууль нь чиглүүлээд байгаа харамсалтай нь манай улс төр чиглүүлээд байна. Хамгийн том айдас нь энэ байгаад байна. Үндсэн хуулийн цэц маань өөрөө яг үндсэн хуулийнхаа дагуу шийдвэрээ гаргаж чадж гэнэ үгүй юу гэдэг дээр сая ялангуяа энэ хаврын болсон үндсэн хуулийн маргааны хуралдаан хэвлэл мэдээлэл олон нийтэд ч эргэлзээ төрүүллээ. Олон нийтэд ч хэрэгэлзээ төрүүллээ. Тэгэхээр энэ бүгдээс ингээд хараад би бол манай улс төр арай л дэндэж байна даа. Арай л одоо хэмжээ хязгаараа давж байна даа. Албан тушаалын асуудал түр зуурын. Монголын төр бол мөнхийн. Монгол улс байгаа зэрэг төр байж л таараа. Мөнхийн юмараа ингэж үрдийн түр зуурын албан тушаалаас болоод ингэж хэмжээ хязгаараа давж болохгүй. Хурал даргалаад одоо төрийн эрх барих дээд байгууллагын эрхийг авах гэмт хэрэгтэн болдго юм бол надаар өнөөдөр жим татна. Дараа нь хүмүүсийг өргөн чөлөө болтол нь үүгээр татах байх. Яг бол хонгил нэг ингээл жим татагдахад тэр нь дараа нь бүр ингээд одоо хонгил болтлоо он чинь хөгжиж штэ. Тэгэхээр сая бол үндсэн хуулийн цэц гэж нэг хонгил батлаа, нөгөө тийшээ ахиад тагнуул гэдэг бас нэг хонгил. Тагнуул засгийн газрын харийн байгууллага шүү дээ. Засгийн газрын харьяа байгууллага байхгүй өнөөдөр. Тэгэхээр засгийн газар огцруулъя гэснийхаа төлөө засгийн газрынхаа харьяа байгууллагаар аваачаад одоо энэ асуудлаа хянуулаад одоо би бол засгийн газрыг огцруулъя гэж гарын үсэг цуглуулж байгаа цогтгөрөл дарагт санаа зовж ийн дараагийн магадгүй одоо мэдэхгүй одоо дараагийн хурлуудыг манай хэн даргалахыг нь мэдэхгүй. Ер нь л дургүй шийдвэр гаргах хурлыг бол ингээл явах юм байна. Сая бол яг үгүй одоо өнгөрсөн намраас эхлэлтэй энэ процессыг ил харагдаж байгаа шүү дээ. Энэ процессыг бол одоо юу гэдгийг төрийн намын зовлон төрийн зовлон болчлоо л доо тий тэгж л харж байна. Ер нь бол одоо дэлхийн нийт хүнд байдалд орж штэ гадна талдаа дэлхийн нийт чинь өөрөө хүн төрөлхтөн энх тайвныг хүсээд тий гэж яхад дэлхийн нийт дайн тулаантай маш хүнд байдалтай байна. Гэтэл Монгол улс хамгийн уг нь аз жаргалтай улс орон гаднаас харахад байгаад байгаа байхгүй юу да. Дайн тулаан алга, цар тахал алга, өвчин зовлон одоо тий нөгөө үхлийн тий тэр одоо цунами газар хөдлөлт гэдэг тийм байгалийн гамшиг алга. Гэтэл зүгээр намын зовлон, төрийн зовлон болцсон бид нар дотоодосоо өөрсдөөсөө зовлон хайгаад л сууж ийн л да яг үнэнээ хэлэхэд. Үнэн. Тэгэхээр таны түмний дунд л шүү дээ хэн дарга болох нь ерөөс сонин биш шүү дээ. Тэр үедээ л аль нам засаглаж байгаа нь ч нэг сонин биш. А ард түмний хувьд өнөөдөр амьдрал нь сайжрах нь л чухал. Шударга ёсон тогтоож шүүхтэр очиход намайг шүүхэн шударгаар шийддэг. Би хүүхдээ сайн сайхан өсгөх гээд миний хүүхдийн ирээдүй одоо сайхан ирээдүй гэрэлтэй харагддаг тийм ээ. Одоо манай эмээ тэгж хэлж байсан. Би 8 хүүхэд төрүүлж өсгөхөд би санаа зовохгүй байсан. Яг бол би хүмүүжилтэй нэг сайхан хүүхдээ зөв өсгөхөд сайхан эх орон ухтаад авч ирсэн юм аа. Тэр би хүүхдийнхаа ирээдүй санаа зовоогүй. Бидний амьдрал баян байгаагүй гэхдээ санаа зовоогүй. Одоо бид нар хүүхдүүдийнхээ амьдралд үргэлж санаа зовж шээ. Яагаад гэвэл миний хүүхдийн амьдрал санаа зовох ёстой. Бидний хүүхдүүдийн амьдралын төлөө санаа зовох ёстой институт нь өөрсдийнхээ санал бодолтой санаа зовоо сууж байна. Тэдний асуудлууд нь шүүхээр ийм хурдан шийдэгдэж байна. Ийм далд байдлаар шийдэгдэж байна. Тэгээд хэмжээ хязгаараа даваад түр зуурын албан тушаалынхаа асуудлыг одоо мөнхийн төрийн одоо энэ мөнхөд орших ёстой Монгол төрийн асуудалтай холиод ингээд сүүлдээ бүр хэмжээ хязгаараа давж байна. Энэ бүгд бол Монголын төр савлах нь, Монголын төр ард түмнийхээ итгэлийг алдах нь одоо хэний эрх ашигт одоо нийцдэг юм бол би одоо сайн мэдэхгүй байна. Таны улс төрийн карьер цаашлаад одоо оршихуй эс оршихуй гэдэг нөхцөл байдал дээр ирлээ. Одоо ингээд энэ хавар улс төр нэлээд халнаа гээд хууль зүйн сайд Энхбаяр зарлаж илээ шүү дээ. Тэгэхээр одоо хэд хэдэн гишүүд ямар ч гэсэн одоо ялд тулгацсан байгаа юм байна. Эргүүлэн татагдах асуудал нь одоо ингээд орж эхэлнэ. Ерөнхийлөгчөөс өргөн барьсан хуулийн дээр та ямар одоо байр суурь хэлэх вэ? Ёс зүйн асуудлаар эргүүлэн татах энэ процессыг бий болгохгүй бол эсрэгээрээ парламентын дархлаа гэдэг юм улам суларч байна гэдэг ийм одоо өнцгийг өгч ирсэн л да. Тэр хүн ч одоо олон л юм зарладаг тий одоо зарласан юм болгон юу ч гэж юу аах вэ? Улс төрийг Монголын улс төрийг улс төрийн одоо ялангуяа парламент судалдаа намууд бол маш их тодорхойлдог. За дээрэс нэмээд ард түмний өнөөдөр улс төрийн том сонголт хийж итгэж байгуулсан улсын хурал нь төрийн эрх барих дээд байгууллага улсын хурал нь засгийн газар нь одоо сэтгэлд нь нийцэж гин үү ажлаа хийж гин үү гэдэг маш их тодорхойлдог. Сошиалд нийгэм бухимдаал янз янзын бичээл хэлэхээр яадаг вэ гэхээр за одоо хаа нэгэн газар хий гаргах ёстой гэж энэ бухимдлыг хэн нэгнээр гаргадаг. Би бол одоо юу гэж харж байна гэж энэ бол өнөөдөр сүүлийн 10 жил эрх барьсан. За дээрэс нь сүүлийн 30 гаруй жилд ихэнх хугацаанд эрх барьсан ардын намд ард түмэн бухимдангуут хаа нэгэн газар одоо хий гаргах юм. Хэн нэгнийг зодож ард түмэнд харуулж иж ард түмний энэ бухимдал нь гарах гээд байна гэд аргаа бараад хамгийн түрүүнд ямар ч байсан нэг анх удаа сонгогдсон гурван гишүүнийг дээрэс нэмээд ингээд намайг оруулаад за энэ хэд өста Монголын энэ хэдийг одоо аваачаад. шоронд хийгээд байдаг юм уу, яллаад ингэх юм бол ард түмний 30 жилийн бухимдал гарах гээд байна гэж үзээд шүү дээ. Зарим нэг гишүүн болоод жил гаруй болчих шүү дээ. Жил гаруй болж. Тэр хугацаанд тэр хүмүүсийн шийдсэн асуудал гэж одоо юу байгаа юм тийм үстэй. Тэгэхэд бас Монголын ард түмэнд ийм хардлага бас биш шүү дээ. Яг сошиалд өнөөдөр энэ ярилцлагын дараагаар баахан л дайралт ирэх байх. Баахан л троллууд ажиллах байх. Гэхдээ ард түмнийг тийм харлаган энд тархи угаасан троллоор, сошиалоор үнэлт үнэлт ингээд хийчнэ гэж бас харж болохгүй. Энэ 3 4 гишүүнийг өнөөдөр гишүүнээс нь татлаа гээд Монгол улсад шударга ёс тогтох уу? Юу гэж бодож байна юм? Өнөөдөр ингэлээ гээд Монголын парламент өнөөдөр цэвэр тунгалаг болох уу? Цаашдаа албан тушаалтнууд өнөөдөр албан тушаалаа бүр одоо давуулаад өөрсдийнхээ архи шиг намынхаа архи шигийн дээр ингээд аваачаад тавьчихна гэдэгт те. Та нар одоо энэ бүхэн зогсно гэдэгт итгэлтэй байж чадах уу? Хэн нэгнээр хий гаргах хэрэгтэй байгаа учраас дээрэс нэмээд энийг хэдэн залуучууд нь олон юм яриад үнэлцөөд шаардлага маардлага тавиад засгийн газрыг нь огцруулна гээд тэр хурлын даргалаад даргад нь өрсөлдөнө гээд ингээд олон юм яриад тэрэн дотроос нь цор цор гээд хэдэн шинэ гишүүд ядж байхад нөгөөдөхөөс нь хоёр моёр нь эмэгтэй мэмэгтэй байгаа учраас л одоо зөөлөн өнөөдөр харагдаж байгаа учраас л ард түмэнд барьж авч зотож харуулж шít. Гэхдээ яг бид нар чинь одоо Монголын ард түмэн өнөөдөр энэ хугацаанд 30 жилийн хугацаанд хэн нь хаана байсан бэ гэдгийг мэднэ штэ. Би энэ олон хүмүүсийг зарим нь намайг оюутан байж байхад дарга нар байсан шүү дээ. Гишүүд байсан шүү дээ. Би тэр үед одоо бухимдаад явж ирсэн олон асуудлыг өнөөдрийг болтол байж л байна. Одоо би ингээ харахад миний харамсал бол заримдаа энэ. Би одоо маш их хүсэл эрмэлзлээр гадаад ажиллаж амьдарч байхдаа өө эх орноо хөгжүүлнэ. Өөрчлөлтийг хийнэ. Бид нар л хийхгүй бол хэн хийх вэ гэж ярьж байгаа. Монголын өнөөдөр олон залуучууд тэгж байгаа. Одоо сайн сайхан амьдралаа. Тэгвэл бүр тэнд нэг жаргаад амьдардаггүй маа гэхэд тайван амгалан сайхан амьдралыг үр хүүхдүүд нь эрүүл саруул амьдрах амьдралыг хаяад энд ирээд бүгдээрээ аймаар хүчээр зүтгэсэн чинь энэ бол бөөн даваа, бөөн бэрхшээл эцэс сүүлд нь ийм юмтай тулаал ингээл дуусах юм байна. Ийм хүсэл эрмэлзэл Монгол бүх залуучуудад байгаа. За дээрэс нэмээд өнөөдөр 30 жилийн 40 жилийн тэ одоо чинь одоо ардчилсан парламентын сонгуул явснаас хойш 34 жил болж штэ. Энэ бүх алдааг бид 3 4 хүнд тэ ардчилсан намын дараачих нь 3 4 хүн байгаа юм билээ. 1 2 дугаар хэлж явах ингээ. За сонгуулийн өмнө ахиад дээрэс нэмээд ахиад 10 20 хүмүүс гээд ингэсээр байхад өнөөдөр энэ ардчилсан парламентын тогтолцоо бидний ард түмний яг үнэнийг хэлэхэд тусгаар тогтнолын баталгаа энэ гэж би боддог. Яагаад өнөөдөр ардчилсан парламент чухал гэж энэ чинь одоо анх дахь үндсэн хуулийг баталсан хүмүүс үзэж исэн бэ гэхээр нэг хүн дээр дарамт ирэхэд тэрнийг дагахад хэцүү. 76 хүнд бол 126 хүн дээр дарамт ирэхэд нэг ч гишүүн дээр ирж байгаа дарамтыг бид нар дааж гарч чадах байхгүй. Энэ зөвхөн геополитикийн ч биш, том байгалийн баялагын том асуудлууд, том групп компаниудын дарамт шахалтуудыг бид нар ингэж л давж ирсэн. Цаашид ч ингэж давах байх гэж би бодож байна. Өөрсдийнхөө эрх ашигт байх гээд одоо дарамтлаад тэгээ аль нэг намыг ч гэдэг юм аль нэг албан тушаалтнуудыг дарамтлахад 126-уулаа дарамтанд орох нь бас юу л бол нэгдүгээрт. За хоёрдугаарт дээрэс нь нэмээд ахиад бид нар чинь тэгж дарамтанд орж магадгүй гэж геополитикийн хүнд 176 126 болгосон. Одоо ахиад бүр багасгая гэж яриад байх шиг байна. Нөгөө талдаа би бас юу гэж хардаг вэ гэхээр өнөөдөр ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулин дээр ийм хуультай улс орнууд байна. Гэхдээ эдгээр улс орнуудад институтүүд нь улс төрөөс хараат байж чаддаг. Өөрөөр хэлбэл шүүхэн шударгаар шүүж чаддаг. Тэгэхээр улсын хурлын гишүүнээ ч бай, жирийн иргэний ч бай асуудлыг шүүхэн яг хуулиндаа захирагдаж ажиллаж чаддаг. Албан тушаалтны одоо даалгавар биш. Одоо сүүлдээ phone justice, selective justice гэж ярьж байна. Утасдаад л тэрийг тэр. Бүр нэрийг зааж байгаад хэрэг нь олдвол хүн байвал хэрэг нь олддог. Үгэнд орохгүй шоронд ор гэдэг байж болохгүй сте. Улсын хурлын гишүүд яхаараа жилийн өмнө бараг бүгдээрээ асуудалгүйгээд гишүүн болсноо тангараг өрсөнийхөө дараа бүгдээрээ шахам асуудалтай болчихдээ. Тэгвэл энэ хууль шүүхийн байгууллагуудын шударга байдалд та бүхэн итгэж чадчих. Бүгдээрээ ер нь асуудалтай болчиход байгаа юм уу те ямар нэг Үгүй сая тэгэл зарлаад байлаа шүү дээ. Одоо манай Баасанхүү их мэд гишүүн чинь бүх хүмүүсийн мэдээллүүдийг юу юм шүү. Тэгэл одоо хэрвээ тийм байгаа бол өнөөдөр тэр хүнд мэдээлэл нь байна гэсэн үг үү те? Ардчилсан парламент бол аль хэдийн ардчилсан парламент ажлаа хийж чадахаа байчихсан юм байна. Таныг ард түмний сонголтын дээр тэгвэл шүүхийн одоо засаглал бий болчихсон юм байна. Шүүхийн засаглалыг тэгвэл хэн барьж байгаа? Одоо манай Оюун-Эрдэнэ даргын хэлж байгаагаар бол хонгилын эзэн нь одоо ерөнхийлөгч байна гэж хэлээд л шүү дээ. Хэрвээ тийм байгаа бол би одоо гайхаж байна. Одоо цэц бидний одоо сонголтыг шүүдэ гэдэг. Ард түмэн алдаатай оноотой шийдвэр сонголт хийдэг гэж болно. Бидний хувьд түүхэндээ 9 дахь удаагаа л энэ ардчилсан парламентыг сонгож байгаа. Гэхдээ жилээс жилд би бол энэ сонголт. Улам сайжирч байгаа гэж би итгэдэг. Ард түмнээ би мэргэн сонголтонд би итгэдэг. А тэгэхэд өнөөдөр ард түмнийхээ сонголтыг болио. Ард түмний өнөөдөр 2 сая орчим сонгогчийн ерөөсөө дээр манай дарга нарын сонгосон 9 хүн шийдвэр гаргах. Цэц гэдэг одоо байдаг юм уу те 9 хүн шийдвэр гаргах. Энэ одоо дарга ард түмний сонголтын дээр албан тушаалтны сонголт байна гэдэг энэ үнэн зөв юм уу? Өнөөдрийн манай парламент Зандааүгийн Энхбол дарга нэг ярьцлага өгч хотод тэгж хэлчихсэн. Манай парламент бол ард түмний тусгал. Зандааүгийн Энхбол тэгж хэлсэн байхгүй. Манай одоо парламентод хичээлдээ сайн хүүхэд ч байна. Сэнтэгтэй юм шиг хүүхэд ч байна те. Хичээлдээ суудаггүй хүүхэд байна. Хулгайчин ч байна, худалчин ч байна. Энэ ард түмний одоо тусгал. Гэхдээ л дэлхийн ихэнх улс орнуудад үүнээс сайн засаглал байхгүй байгаад байгаа учраас парламентын харшлыг маш их одоо сонгодог болгодог. А нөгөө талдаа хэрвээ одоо парламентын ардчлалаасаа болио. Ер нь ард түмний сонголтоос дээр тэр дарга нарын сонгосон нэг хэдэн шүүгчид л ер нь бүгдийг шийдье гэж байгаа бол тэр дарга нарын сонголтод та нар хэр итгэлтэй? Тэр ард түмний талд шийдвэр гаргана гэдэгт хэр итгэлтэй? Тэдгээр улс орнууд яагаад аймаар тийм хүчтэй эргүүлэн татах байдаг юм хууль тавьдаг вэхэр тэр шүүхүүд аймаар хүчтэй. Институтийн хувьд ерөнхийлөгчийн эсрэг нөө гэж хэлж чаддаг. Сая Трамп хар л даа өөрийнх нь сонгосон хоёр нөгөө Supreme Court Justice нь одоо дээд шүүхийнх нь хоёр шүүгч нь үндсэн хуулийн цэцийнх нь хоёр шүүгч нь Трамп тариф буюу худалдааны олон улсын тариф дээр үгүй гэж хэлж чадчихэв. Трамп тэрүүнд боож өгч. Би яахаар чи миний тий оюума чи миний тавьсан чи шүүгч хүн биз дээ тий. Чи миний тавьсан хүн биз дээ. Чи яахаар миний эсрэг чи шийдвэр гаргаж идэв. Би бол тэрүүнд итгэж чадахгүй байна. Итгэж чадахгүй байна. Яагаад гэвэл өнөөдөртөө манай Монголын энэ том институтүүд ард түмний сонголтоос илүү сонголт хийж шударга байж чадна гэдэгт би итгэхгүй байна. Яваа яваандаа би тийм болох байх. Би манай хууль шүүхийн байгууллагуудад хэтэрхий их улс төрийн дарамт, бизнесийн дарамт, хууль шүүхийн байгууллагуудад бид бол улсын хурлын гишүүдэд ч үзүүлж штэ. Одоо ингээ бүр бэмбэгнээд өнөөдөр зарим нь хөдөлж чадахгүй, ярьж чадахгүй болтлоо дарамтлуулж байна. Тэгэхээр ийм байгаа цагт энэ их эрх мэдлийг, ард түмний эрх мэдлийг албан тушаалтай цөөхөн хүмүүст шилжүүлэх нь энэ их мэргэн сонголт мөн үү? Бидний сонголт би эндээ таалагдахгүй ч болно. Манай намын одоо хүний намын өнөөдөр парламент орж ирсэн үеийн гишүүд дотроос таалагдахгүй хүмүүс зөндөө л байдаг. Гэхдээ би ард түмний сонголтыг хүндэтгэлтэй хандхаас арга байхгүй. За хариуцлага тооцох юмнууд бол механизмууд бол байж болно. Байж болно. Гэхдээ хамгийн чухал хариуцлага бол ард түмний хариуцлага, тооцдог хариуцлага. Муу гишүүн дэвшүүлсэн бол ажлаа хийхгүй байгаа тэр парламент тэр гишүүн дахиж сонгогдохгүй шүү. Тэр намыг дахиж сонгохгүй шүү. Сая листээр одоо жишээлбэл орж ирсэн юмнууд гэхэд дахиж сонгогдохгүй шүү. А дээрэс нэмээд энэ бол ялангуяа том намуудын хувьд бол ингэх байх. Миний бодлоор. А Арслан нам намтай бол одоо 8 хаячих байх. За энийг дэмжинэ шүү, энийг дэмжихгүй шүү. Хэрвээ дэмжихгүй бол та нарыг энэ юм чинь эргүүлэн татваршиж гэдэг юм уу. За яг ийм юм өнөөдөр зөндөө олон хүмүүс дээр байна. Ямар сайндаа чи одоо бараг 10 хүний асуудал эхний ээлжинд бараг яригдж байгаа шүү дээ. Энэ хавар Ардчилсан намаас ч гэсэн баахан хүмүүс байгаа юм билээ. Одоо зөндөө хүмүүс дээр нь бас янз янзын хэрэг үүсгэсэн шалгаж байгаа асуудал байгаа юм бэл. Тэгэл ингээд дарчихсан. Хэр хүчтэй дарах вэ гэдэг л асуудал байгаа байхгүй. Хэр хүчтэй дарах вэ? Зарим нь бол одоо та нар ингээ харах юм бол нэр мэр дуртад байгаа хүмүүсээс нь яг нөгөө том бүс дээр бусдыгаа манлайлаад явдаг улс төрчид нь байна. Зарим нь тэднийхээ том санхүүжүүлэгч нар нь байна. За ингээд байх юм бол одоо ард түмний сонголтыг шүүх хийх юм байна. За тэгээ бид нар шүүх засаглалтай улс болох юм байна л гэж би харж байна. Тан дээр ямар харамсал явж гин гэж энэ зөвхөн ганц миний бодол биш шүү. Та сошиал анзаарч л байгаа байх. Энэ Булгантуяа хайран эмэгтэй. Одоо өндөр боловсролтой одоо олон жил төсвийг боож явсан тий одоо санхүүгийн өргөн мэдлэгтэй өндөр боловсролтой гадаад дотоод сургууль бар одоо боловсрол эзэмшсэн. Уг нь цаашдаа ингээд улс төрийн карьер нь их одоо өндөрлөгт хүрэх юм эмэгтэй байсан. Даанч буруу талдаа зогсоод өөрийгөө золиосолчлоо. Ёстой харамсалтай юм аа. Тэгээд ийм харамсал бол тан дээр жишээлбэл явж байгааг та бол анзаарч байгаа. Хэрвээ одоо золиослоо гэж үзвэл та юуны төлөө өөрийгөө золиослсон, золиослож байна гэж үзэх вэ? Энэ саналтай та олон нийтийн саналтай та санал нийлж байна уу? Нэг бодлын би хүмүүсийн тийм сайхан сэтгэлийг бол баярлалаа гэж би хүлээж авмаар. Яагаад гэвэл би бас дараа дараагийн олон хүмүүс ийм хатуу замаар явж байж улс төрч болдгийм биш үү гэдгээс харагдаж байгаа. Тэгээ би нөгөө буруу талдаа зогсчлаа гэдэг шүү дээ. Буруу тал гэж байх ёсгүй шүү дээ. Хуулийн тал л гэж байх ёстой байхгүй юу? Би төрийн хүн, би төрийнхээ одоо хуулийн дагуу талд л зогсох ёстой шүү дээ. Тэрнээс биш улс төрд энэ тал ялж магадгүй ялсан тал миний тал гэж болохгүй шүү дээ. Илүү бяртай тал нь миний тал байхгүй шүү. Цаг хугацаа энэ бүгдийг дараа нь шүүх байх. Яг энэ бол нөгөө олон нийтийн зүгээс танд өгч байгаа харамсал надад харамсал өгч шүү дээ. Тий одоо. Нэг бодлын нээрээ л бас нэг бодлын харамсалтай байх. Би өөрийнхөө карьерийг бодсон бол тэр өдөр зүгээр хаяж аваад тэгэл тэр нь хуралдахгүй байна. Тэгээд одоо их намайг 50 хэдэн гишүүн үндсэн хуулийн цэцэд өгөх байх. Бид нар бүү улс төрийн эрсдэл үүрээд засгийн газрыг огцруулъя гэсэн чинь энийг дараглагч гэдэг нэг хүүхэн нь одоо зугтаачлаа гээд. Тэгээд эс үйлдэлгүй хийж бидний хүсэл зоригийг одоо хангасангүй. Үндсэн хуулийн дагуу бид нар одоо засгийн газрыг огцруулсан чинь огцруулах гэж оролдсон чинь гэдэг юм ярих байх. Гэхдээ тэр нь ч гэсэндээ үндсэн хуулийн цэцийн одоо өнөөдрийн энэ шийдвэрийг харахад тэр нь ч гэсэндээ хүчингүй болоод ингээд явах байх. Гэхдээ би бол төрийн хүн, төрийн ажлаа төрийн хуулийнхаа дагуу төрийн зөвлөгөө авах институтээсээ төрийнхээ ажлыг төлөвлөсөн цаг хугацаанд нь хийхийг л оролдсон. Хийхийг л оролдсон. Тэрнээс хойш би хувь хүнийхээ асуудлыг ингээд юусан бол магадгүй өнөөдөр Монголын төр хаос байдалд хүрэх байсан. Одоо хамгийн инээдтэй нь юу гэж 10 хоногийн дараа хэлэлцэн шийдвэрлэхгүй л яах вэ гэдэг асуудал нь тодорхойгүй аль ч хуулинд. Тэгээд зарим одоо хуульчид бол энийг юу гэж бодож байна гэхээр Монголын төр тэгвэл хаос байдалд орох гэсэн. Энэ засгийн газар одоо огцорсон засгийн газар гэж үзэх юм уу, ямар засгийн газар гэж үзэх юм одоо бүү мэд тий өргөн барьсан хэлэлцээгүй. За ингээд дээрэс нэмээд энэ хаавар бол улсын хурал чадамжтай чадамжгүй. Одоогийн засгийн газар аль хэдийн улсын хурлын гишүүд гэж яриад байна шүү дээ. Энэ чадамжтай чадамжгүй засгийн газар гэж. Тэгээ огцорсон засгийн газар гэж хүртэл ярьж байна. Тэгэхээр яг түүнтэй адилхан засгийн газар бол яах вэ? Дахиад байгуулж болно. 126 дотор нэг 10 хэдэн сайд хийж хүн бол болтох байх. А харин улсын хурал чадамжгүй гээд ахиад тарна гэдэг бол аймаар том асуудал. Яг энэ цаг үед бол ахиад сонгуул хийнэ гэдэг ямар их зардал гэж бодно. Ахиад ингээд ард түмний засгийн газартаа итгэх итгэлээс илүүтэйгээр улсын хуралдаа итгэх итгэл бол би илүү хүчтэй байх ёстой гэж боддог. Яг бол энэ бол төрийн эрх барих дээд байгууллага. За энэ шинэ хуулиар бол ганцхан бараг улсын хурал биш. Орон нутгийн гишүүд ч гэсэн тэгэх юм бэл. Ёс зүйгээ одоо бид нар бүгдээрээ шүүлгэнэ. Тэгээд одоо намын яг үнэнийг хэлэхэд үндсэн хуулин дээр чинь улсын хурлын гишүүн л гэж байгаа болохоос жагсаалтын гишүүн, тойргийн гишүүн гэдэг ялгаа байхгүй. За дээрэс нэмээд хэрвээ үндсэн ёс зүйн асуудал ярьж байгаа бол нам нь өөрөө татнаа гэвэл намынхаа даргын эсрэг санал өгсөн хүмүүс бүгдээрээ татагдах юм байна. Намынхаа даргын оруулж ирсэн төсвийг шүүмжилсэн хүмүүс татах. Тэгэх юм бол манай өнгөрсөн намар чинь манай Тэмүүлэн гишүүн жишээлбэл төсвийг нь эсэргүүцсэн. Одоо би ч гэсэн бас заримдаа их олон юм эсэргүүцэж ярьдаг шүү дээ. Одоо харамслын тухайд бол танд бол яг хуу би бол тэгж бодож байгаа, харамслын тухайд бол та эргэж бодсон ч гарцгүй л байна гэж үзэж байна. Би энэ бол би төрийн хүн төрийнхээ ажлыг л хийсэн. Би бол одоо ингээ харахад зөв талдаа л хүн ялсан одоо барьтаа талдаа биш, ялсан талдаа биш, төрийн хүн бол төрийн талдаа л зогсох ёстой. Энэ бүхэл тийм одоо төрийн хүн бол төрийн харахуун л байх ёстой байхгүй юу? Тийм үстэй төрийн харахуун л байх ёстой. Би улс төрч байж болно. Гэхдээ улс төрийн өнөө маргаашин түр зуурын ялалтаас илүүтэйгээр одоо зуурдын асуудлаар зарчмаа ерөөсөө сольж болохгүй л гэж бодсон. Нэг юм асуулт байна. Сангийн одоо төсөв санхүүгийн хүн гэснээс та сүүлийн 12 жил төсөв боосон тий ганцхан энэ жилийн төсвийг боогоогүй. А засгийн газрын төсөв оруулж ирсэн төсвийг та шүүмжилсэн, яг шүүгэл хүлээсэн гишүүдийн нэг. Яг гэвэл та олон сүүлийн олон жил Хүрэлбаатар Булгантуяа гэдэг хоёр хүн төсөв бооцсон байхгүй. Тэр энэ төсөв болохгүй байна. Наадам гэхэд бид нар элгээрээ хэвтнэ. Засгийн газар эргүүлж оруулж ирээ, буцааж аваа гэдэг шүглийг бол та хүлээж ирсэн. Магадгүй энэ үеэс эхлэн Зандан шатар дарга ерөнхий сайд та хоёрын зөрчилдөөн магадгүй эхэлсэн биш үсттэй. Та дургүйг нь хүргэсэн биш үсттэй. Би бас одоо тэгж боддог. Яг бол би энэ асуудал дээр маш шүүмжлэлтэй хандсан байхгүй юу. Одоо харахад манай Хүрэлбаатар сайд, манай Чойжолсүрэн сайд нар бол одоо жилийн жилд бид нар би чи хүнд үеийн сангийн дэд сайд хийж ирсэн учраас одоо ёстой төсвөө нөө чивчээд л танна гэдэг шиг тэр мэрийг бол бид нар хийж чаддаг байсан. За дээрээс нэмээд хүнд эдийн засгийн цаг үе ирэх гэж байна гэдгийг бид нар мэдчихсэн байхгүй. Тэгээд би тэрэн дээр нь за энэ төсөв бол тэр үед та нар санаж байгаа бол төрийн ахмадын тэтгэврийг 6%-аар нэмэхээр дээрээс нэмээд төрийн албан хаагчдын цалингийн нэмэгдэл огт байхгүйгээр оруулж ирсэн шүү дээ. Дараа нь энэ нүуний чинь энэ зохицуултуудыг хийсэн. Дараа нь дахиад 1.1 болон 2 их наядын шинээр төсвийн хөрөнгө оруулалт шинээр тавьсан. Өнөөдөр 1.2 3 их наядын шинээр хөрөнгө оруулалтуудыг за тэрүүнийх нь 3-ны 1 нь байна уу 26 онд санхүүжүүлэхээр тавьсан бэл. Би бол өнөөдөр иргэдийн амьдрал аягүй хүнд байна. Инфляц бүр маш хүндрээр өсөж байна. За цалин тэтгэвэргүйгээр яг бол би хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд байж байгаа. Намайг сайд авах хугацаанд бид нар цалин тэтгэврийн нэмэгдлийг бүр онцгой өндрөөр хийж чадсан. Тийм ээ. Тэгэхээр энэ цалин тэтгэврийн нэмэгдэлгүйгээр энэ бол энэ төсөв бол явахад хэцүү дээ энэ тэр гээд одоо шүүмжилсэн засгийн газрын хувьд бол төсөв бол хамгийн том бодлого болж нийгэмд тухайн засгийн газар хүлээн зөвшөөрөгдөх үү үгүй юу гэдэг том дохио болдог учраас энэ шүүмжлэл бол бас. Засгийн газрынхан за гэт занлынх нь занал хийлэх эхнийх нь алхам болсон байх гэж би бодож байгаа. Одоо ингээ харахад. Тэгээ би одоо таван тоогоо нэмж хасаал энэ бол арай л болохгүй дээ л гэж л уг нь бол саналаа илэрхийлсэн санаа юм байгаа. Энэ одоо үр дүнг ард түмэн л амсна л даа. Улс төр төр найз гэж байдаггүй, та юу гэж боддог вэ? Би ингэж боддог юм. Би зарим зүйл дээр Оюун Эрдэнэ ч гэсэндээ чуулганы танхим дээр шүүмжлээл ерөнхий сайд багт нь Оюун Эрдэнэ ерөнхий сайд над руу амар үг шидээл тэгэхэд намайг шүүмжлээл хэвлэл мэдээлэл та нар ч гэсэн бичдэг л байсан шүү дээ. Энэ одоо юу юм? Яахаараа ийм юм хэлдэм мэлдэм ингээл те. Тэгэл би бол асуудал дээр зарчим дээр байх хэрэгтэй гэж би боддог. Зарим зөв зүйл дээр би бол дэмжинэ. Буруу зүйл дээр бол би эсэргүүцнэ. Гэхдээ унаж байгаа хүнийг нэмж дэвшлэх бол илүүц гэж би боддог. Тэр бол аргаа барьсан баатрын арга байхгүй юу? Тийм биз дээ. Аргаа барьж байгаа хүн л унаж байгаа хүн дээр нэмэт дэвслээд юу. За дээрээс нэмээд нөгөө бүр болохгүй бол одоо нэг хүүхд замдаа нэг хүүхд зодчоод харъя даа гэдэг шиг хэн нэг нэг зодож харуулах ёстой гэснээ анх сонгогдоод жил болж байгаа нэг хэдэн гишүүдээр 30 гаруй жилийнхаа алдан оноог сүүлийн 10 гаруй жилийнхаа алдан оноогоо үүрүүлээд шударга ёсыг тогтоолоо. Ахиж авилга гарахгүй боллоо. Ард түмэн итгээрэй. Та нарын амьдрал сайжирна гэж тийм юм байхгүй шүү дээ. Тэгээ ард түмний одоо бас юм үзэл санааг ийм өчүүхэн гэж бас бодож болохгүй. Тэгэхээр би бол энэ зүйлүүд дээр хатуу байсан. Цаашид ч би энэ дээр байна. Монголын төрд байна уу үгүй юу тэр бүхэн бол хамаа байхгүй. Би бол нэг улс төрч гэхээс илүүтэйгээр заримдаа надаас тийм зам бас сухалдаад идэг байх. Би улс төрч гэхээс илүүтэйгээр би бол бичиг цаасантайгаа нөхцөлдөх дуртай технократ тэгээ зарим юм дээр заримдаа жоохон хамаа намбаагүй шүүмжлээд нөгөө хөндлөж мөлхөж зүлхэж ороогүй маань зарим нэг юмн дээр өнөөдрийн нөхцөлд бас хүргэсэн байх. Би цаашид улс төрд ийм л залуучууд илүү их орж ирэх байх гэж би бодож байна. Тэгээд харъя энэ улс төр. Нэвтрүүлгийн төгсгөлд уламжлалт асуулт байдгийн. Та хаана явна вэ гэж. Ер нь энэ Булгантуяа гэдэг хүн энэ амьдралдаа зорж бүтээе гэсэн зүйлийнхээ хаах нь явна вэ? Таны дараагийн нүүдэл хаана байх бол төсөөл байна уу? Хувь хүнийхээ амьдрал дээр бол би happy. Сайхан гэр бүлтэй, үр хүүхэдтэй тэ ингээд тэрэн дээр бол би happy. За улс төрийн өнөөдрийн энэ зовлон бол манай улс төр дотор та нар өнөөдөр харж штэ. Би энийг авилгал чээл авахуулж гээд 30 мянган хүн хасах 30 градус жагсаагаад тэр нь олон улсын хэвлэл мэдээллээр байгаад ингээл хоорондоо зодолдоол явж исэн хүмүүс өнөөдөр тэврэлдэл явж байна. Энэ улс төрийн энэ зодоон бол түр зуурынх байдаг. Харамсалтай нь дундаа ах олон хүмүүсийг хийж хавчаж ингээд алчих гээд байдаг. Энэ бүхэн бол цаг хугацааны эрхэнд бол үнэлэгдэж дүгнэгдэх байх гэж би бодож байна. Би одоо зүгээр санаа зовж байгаа зүйлүүд нэг юм бол би олон зүйлүүдийн өөрчлөлт шинэчлэлтэд өөрөө гар бие оролцож явж исэн хүний хувьд төсвийн маань бодлого их зөв аятайхан явж исэн тэр маань задрах үе. Олон намын тогтолцоон дээр дарга нарыг дарга байлгахын тулд энэ бүх том зарчим маань алдагдах үе. Бид нар цалин тэтгэврийн тогтолцоогоо их аятайхан зөв авч явж исэн. Энэ маань одоо уг нь эхлэл рүү нь оруулж исэн. За энэ маань одоо алдагдах үе. Эмэгтэйчүүдийнхээ квотыг бид нар ингээд 20% байсныг 30% болгоод дараачих дээр 40% гэсэн одоо нэг хэдэн хүмүүс таалагдахгүй болоод одоо тэрүүнийгээ бид нар алдах үе. Өмнөх хугацаанд тэр олон эрхтэй гишүүд бүгд нь таалагдчихсан юм. Манай эмэгтэйчүүд одоо хөрх юм гомдол саналтай зөв буруу ааш зан гаргасан хүмүүс байсан байж болно. Гэхдээ авилга хийх бол амар том эрхт холбогдчихжээ гэдэг хүн бол бага байсан баг. Энэ өнөөдөр нийгмийн бухимдлыг илэрхийлж байгаа шүү дээ. Ард түмний элч төлөөлөгч гэдэг юм бол нийгмийн бухимдал ийм цэгтэл өнөөдөр хүрсэн байгаа нь бас нөгөө талдаа үнэн шүү дээ. За ингээд энэ бүгдээс зүгээр өнөөдрийг болтол явсан одоо ололт амжилт за дээрээс нэмээд нам маань нэг жоохон ардчилалтай болох гэж байсан энэ үд хаалга маань хаагдчих вий. Намын дарга нь өнөөдөр намынхаа баярын хурал дээр 30 хэдэн оны хэлмэгдүүлэлтийн хурал шиг тэрүүнийг цаазал энүүнийг цаазал тэрүүнийг тэр муу гэмт хэрэгтэн гэдэг шиг тийм юм одоо зарлаа зогсож юм гэдэг бол маш хайран. Тэгээд одоо ялцсан би бол бас юм намаа ялтанд хүргэсэн намын дарга нарт зүгээр намын гишүүний хувьд бол бас тийм сентименттэй байдаг. Одоо Оюун Эрдэнэ дарга бол хүссэн хүсээгүй намыг ялтанд байгуулсан намын дарга. Тэр хүнээс одоо бодлого нь зөв байсан байж болно тийм ээ. Одоо алдаа оноотой байсан ч гэсэндээ ард түмний сонголт тухайн үед зөв зөвтэй юмаа гэж сонгосон байна л гэсэн үг. Тэр ингээд энэ бүгдээс харахад би одоо тухайн үед би Миеэнхул даргын нарийн бичгийн дарга нь байсан. Ард түмний сонголт тэр хүний. Тухайн үед гаргасан бодлого дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр, дэвшүүлсэн нэр дэвшигчдийн зөв байна л гэж үзсэн байна. Хүрэлцэх дарга ч гэсэн намын дарга байхдаа намаа ялуулж чадсан байна. Би бол энэ бүгдэд би хүндэтгэлтэй ханддаг. Тэгээд улс төрийн намууд маань ер нь яг улсын хурлын гишүүдийг барьж зодохоосоо илүүтэйгээр түүний ундраг болсон улс төрийн намууд зөв явж ижил Монголын улс төр сайжрах байх. За дээрэс нэмээд ард түмний одоо ард түмэн бол улам хэрсүү болж, гярхай болж, нөгөө ятгах тусам нь шалга гэдэг шиг ятгах тусам улам их шалгаж энэ сонголтуудыг улам их зөв хийдэг болох байх аа. Тэгээд 28 оны сонголт бол бид нар хоорондоо зодолдсоор байгаад 27 оны сонгуулиа их хэцүү байдалд оруулчих шиг боллоо. Тэгээ энэ одоо шударга ёс тэ манай шүүх маань өмнө шударга ёсны дээд шүүгч угаасаа байх ёстой. Тэгээ одоо энэ бүгд дээр аль аль нь шударгаар, үнэнчээр одоо ямар нэгэн урдаа шил барихгүйгээр ард түмэн ч гэсэндээ энэ троллын армид идэгдэхгүйгээр төлбөртэй мэдээнд автагдахгүйгээр энэ бүгдийг үнэн зөвөөр дүгнээсэй. Одоо дээрэс нэмээд барьж аваад одоо төрийн эрхийг хууль бусаар авсан гээд барьж аваад шоронд хийх юм бол Монголын түүхэнд анх удаа Монголын одоо тэ ийм хэргээр хүн яллагдаад олон улсын парламентын түүхэнд анх удаа ийм зүйл болох байх. Олон улсын парламентын холбоонд миний асуудлаар бас хандсан. Тэгээ үнэхээр гайхаж билээ. Үгүй тэ юу вэ энэ чи одоо бас арай ч байж хандсан шүү дээ та хандсан гэсэн үг үү? Манай улсын хурлын гишүүдээс одоо хуульч гишүүдээс аль хэдийн хандсан. За дээрэс нэмээд олон улсын парламентын холбоонд хандсан чинь олон улсын хэвлэл мэдээлэлээс ч гэсэндээ над руу маш хандж байгаа. Тэгэхээр би бол одоо би энүүний ард бол ер нь цаг нь болсон юм байна. Би ганцхан миний асуудал яригдаж байхад би дуугүй байж чадсан. Одоо ар араас нь Сайнзоргийн, Болормаагийн за ингээд дахиад ардчилсан намаас одоо нэр дэвших боломжтой гэдэг гэж байгаа хүмүүсийн асуудлууд ингээд явах юм бол энэ Монгол улс парламентын улс биш болох юм байна. Парламентын улс биш, хэдэн дараа нар таалагддаг улс, тэгээ шүүхийн засаглалтай улс болох юм шиг байна. Тэгэхээр би одоо л би үгээ хэлэх ёстой гэж бодож байна. За яг хэлэхээс өмнө барьж аваад одоо хорчихгүй бол ард түмнийхээ одоо мэргэн сонголтонд итгээл ард түмний байгуулсан парламент алдаатай оноотой байсан ч энэ бол одоо урагшлах ёстой л гэж би бодож байна. За баярлалаа танд. За баярлалаа. Одоо ярилцлаа. Тэгэхээр улс төрч хүнийхээ хувьд бас маш эгзэгтэй ийм цаг үе дээрээ явж байгаа танаас хаана байгааг нь бас асуухаар нэлээд удаан санал тавьсан эцэст ийнхүү бас тантай ярилцлаа. Ингээд хувь хүнийхээ хувьд ч гэсэн улс төрчийнхээ хувьд ч гэсэн таны дараагийн нүүдэл зөв оновчтой байхыг хүсэн ерөөе. Баярлалаа. За үзэгчид ээ та хаана байна ярилцлагын удаагийн дугаарт улсын хурлын дэд дарга асан улсын хурлын гишүүн Булган Туяатай ийнхүү ярилцлаа.